бол гээд хит хитэн сургуулийн халимаг баг маань ингээ өнөөдөр ярилцлаа. За намайг Одон гэдэг шихиут сургуулийн багш байна. За тэгээ өнөөдөр бид нэр шир маань жоохон тал харагдаж байна хүмүүсээ. За. За багшийн манлайлалд нөлөөлдөг хүчин зүйл, түн дотроо эерэг хүчин зүйл, сүрэг хүчин зүйл, за багшийн манлайлалд нөлөөлөх хууль эрх зүйн орчин ямар байдаг талаар бид нэр хөндөж ярилцлаа. Тэгээд хүчин зүйлийг бүгдээрээ ярилцж агаад ер нь бол хүчин зүйл дотроо хит хит ангилагддгийм а гэж ярилцаа. Бүгдээрээ хүчин зүйлийг бүгдээрээ сургуулийн орчин нөхцөлийн хүчин зүйл. А багшаа хэлэгсэн жоохон тал агаад байна. Харин тийм өнгөс хөгшөө. Яа тийг жаргадаг юм байна. Би шир төсөөлж байгаа тэгээ ширлээ. За за нөөдөөс нь явуулж. А сая уг нь яг болох гэжсэн да. Яа болох гэжсэн нэ цаа. Аха. За яг бүтэн харуулчих. Мхм. Сая яг уг нь яг оо за. За яг хөө ингэ л харуулчих. Яа хараа надад нэг ширлж байгаа нь яаж харагдж байгаа нь харагдахгүй байгаад байгаа. Юм шиг байна надад. Би тэрийг харж чаддгүй. Яах хэрэгтэй төсөл урд нь баг нь. Жохон томруулж байна шээ. Зум ич. Нэг 70 80 хувьтай зум ич. Баруун доод талын болно да. Аа. За. Баруун доод талын болно да. Тэрч юм бол. Одоо яаж? Хэвэрэлээ. За одоо болцлоо. За баярлаа. Багшийн манлайл нөлөөлдөг хүчин зүйлсээ бид нар манай багийнхаа ярилцаад тодорхой хэмжээний дид бүтцүүд ангилалд хуваацсан байгаа. Тэгээд нэгдүгээр бол бид нар сургуулийн орчин нөхцөл ер нь бол бидний гүрэлэн бай орчин нөхцөл олон талтай үүнд дотор сургуулийн орчин нөхцөл ажиллаж байгаа байгууллагын орчин нөхцөл дотор эерэг сөрөг нөлөөнүүд дээр бид нар ярилцлаа. Тэгээд мэдээж эрэг тал дээр бол багшийн сургуулийн орчин нөхцөл дээр багшийн хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлдэг байгууллага маань багшийн манлайлалд сайнар нөлөөлдөг юм а гэж бүгдээрээ тохирч ярилцсан байна. А мэдээж дараагийнх нь болохоор багшийн судалгааны эрх чөлөөг эрхэмлдэг байдал бол бидний манлайлалд их нөлөөлдөг юм байна гэж ярьсан. Мөн байгууллагын манлайллыг урамшуулдаг гэдэг тогтолцоо тухайн төр орчин нөхцөлтэй хамааралтай нөлөөлтэй юм байна гэж бүгдээрээ ярьсан. Харин сөрөг тал дээр бол аливаа шинийг санаачлах тал дээр зарим талаасаа зарим байгууллагуудаар бодлогоор үл дэмждэг тийм бодлогоор дэмждэггүй байдал. За багшиг үндсэн ажлаас гадна бусад зүгээр бусад нэмэлт зүйлүүдээр их ачаалдаг байдал. Багшийн манлайлалд нөлөөлдөггүй. Энэ бол сөрөг хүчин зүйлийн хамгийн чухал гэж бүгдээрээ үздэн. За мэдээж орчин үеийн нийгэм тэгээ хүл нийцэлж алхахын тулд техник хангамж ямар нэгэн байдлаар тутмаг байдал багшийн манлайлалд тодорхой хэмжээг нөлөөлдөг гэж ярьсан. Хоёрдугаар бид нар бүтэц зохион байгуулалт дээр багшийн хөгжлийн төвтэй жоохон дээд түвшинтэй гэж хадлахын дайнд англитайгаа оюутны хөгжлийн төвтэй гэж нэг ярьсан. Энэ бол багшилд нөлөөлдөг, манлайлалд нөлөөлдөг. Мэдээж багш оюутны хамтын ажиллагаа клубуд ажилуулдаг байдал нь багшийн манлайлалд нөлөөлдөг гэж дээр бас арилцсан байна. Сүрэг тал дээр бол босоо тогтолцоотой байх. Ялангуяа удирдлагын үүрэг зохион байгуулалт өгж байгаа үүрэг даалгавар тодорхойгүй байдал. Энэ бас бидний сүрэг тал дээр дурддагсан. За, гуравдугаар нэг нөлөөлж байгаа хүчин зүйлүүд үүрэг, багшийн оролцоо, бас харилцаа гэдэг дээр бүгдээрээ арилцсан байна. Тэгээ хамтын ажиллагаа, хамтын сайн багийн ажиллагаа, багшийн үүрэг манлайлал маш ихээр сайн нөлөөлдөг гэж бүгдээрээ арилцсан. За тухайн багшийн тухайн байгууллагын хамт олон манлайлахны хүчин зүйлд бол үүрэг хариуцлага бүрэн дүр ухамсарсан байдал гэж ярьсан. Тэгэхээр тухайн хүмүүс үүрэг даалгавар авлаа, бүрэн дүр ухамсарлаад хугацаанда хийлээ. Энэ байдал маш сайн нөлөөлдөг гэж бүгдээрээ ярьсан байна. За байгууллагын дотоод уур амьсгалаас байгууллагын багш нарт нөлөөлдөг гэж бид нар ярьсан. За сөрөг талаас нь хамт олонны сөрөг хандлага нөлөөлөл гэдгийг бол бид нар бүгдээрээ бас багш болгоноос жоохон жоохон тийм санаа гарсан байгаа. Зарчилсан буюу либерал орн цай тутмаг байдал байгууллагуудад заримдаа хаяа харагддаг. За мэдээж бас зарим багш нараас бол байгууллах дах ажлын байрны дарамт тий ачаалах байдал гэж үздэн. За сүүлийнх нь бол багш хүн манлайлаж бастай үлгэр жишээ үзвэл манлайлахад багш хүний хувийн өөрийн үзэл хандлага төлөвшөлт нөлөөлнө гэж үздэн. Үнийг хамгийн сүүлд оруулсан. Тэгэхээр
тухайн багшийн өөр аливаа зүйлийг шинийг нээлттэй хүлээж авдаг байдал багшид нөлөөлнө гэж утсан. Хувийн хүний хөгжил бусдаас үзэх хандлага маань багшид нөлөөлөх юм гэж утсан. Асуур тал дээр бол аливаа шин зүйлийг мэдлэгийг өгөөсгөх хандлага бол багшид нөлөөлт юм байна. Хамт олонний ч юм уу те. Урд нь бол хамт олонний гэж утсан бол тухайн багш одоо өөрийн хандлага гэж нөлөөлсөн. Хамгийн сүүлийнх маань тухайн багшид маань нөлөөлж байгаа нэг хүчин зүйл бол өөрийн гэсэн хөгжих боловсрох хүсэл ирмэлцэлгүй байгаа ерөнхий хандлага багшийн амлалт төлөөлөх гэж үзснээр бидний даалгавар дуусчихна. Хоёр хандсан баярлаа. Манай багаас нэмэх хүн байвал нэмээрэй. За 6 дугаар багш 6 дугаар багтаа баярлаа. За тэр өөрийн сургуулиуд дээр байгаа асуудлуудаа ярилцаад, боломжуудаа ярилцаад, манлайлагч багшийг хөгжүүлэх эрэг талууд бидэрт бол ийм зүйлүүд байдаг юм байна. За мөн сөрөг талууд ийм зүйлүүд байна гэдэг хамтаараа ярилцаж битсэн байна. За тэгэхээр та бүхэн цаашдаа эдгээр сөрөг зүйлүүдийг бид бүхэн маш яаж арилгах вэ те? Энийг ер нь ямар эрх зүй хууль ах тогтоомжоор ч юм уу тийм эсвэл ямар төсөл хөтөлбөр санаачлага энийг сайжруулах болох юм бэ гэдэг талаас ярилцаарай. За ингээд өнөөдрийнхөө анхны илтгэлийг өрий. За ингээд доктор профессор оюун багшиг үе. За слайд гарсан байна оюун багшаа. Микрофон халтаага. Харагдаж байна шүү. Оюун багшаа таны микрофон халттай байгаа. За сайн байцгаана уу? Одоо миний дуу сонсогдож байна уу? Зүгээр байна. Сонсогдож байна. За та бүхэнд өнөөдрийн амгланг альтгая. За өнөөдөр би та бүхэнд багшийн ёс зүй, ёс суртахууны талаар товчхон танилцуулга болхий. За ер нь бол сүүлийн жилүүдэд энэ Монгол улсад багшийн ёс зүйтэй холбоотой одоо тэр эрх зүйн зохицуултуудыг бол хийж байгаа. За түүнээс гадна төрөөс бас багшийн ёс зүйтэй холбоотой одоо тодорхой бодлогын баримтчгуудыг боловсруулж гаргасан. За мөн одоо энэ жилийг бас манай сайд багшийн ёс зүйн жил болгоод бас зарлж хэлчих шиг боллоо. За тэгэхээр ерөнхийдөө энэ багшийн ёс зүйтэй холбоотой бид нар бас тодорхой хэмжээнд одоо ойлголтуудыг баттгаж гүнзгийрүүлээд за түүнээс гадна энэ багшийн эрх зүйн ёс зүйн зохицуулттай холбоотой тэр хэм хэмжээнүүдийг бас боловсруулах шаардлага гарч байгаа юм шиг байгаа. За ийм учраас одоо багш бид нар өөрсдөө бас ёс зүйтэй тийм багш байхын тулд бид нар яах вэ гэдэг талаар бас ярилцъя гэж утсан юм аа. За тэгэхээр энэ багшийн ёс зүй, ёс суртахууны талаар ярихдаа энэ дараах агуулгын хүрээнд ерөнхийдөө ярина. За энэ ёс зүй гэж юу вэ гэдэг талаар маш товчхон одоо тийм ойлголтыг одоо сэргэн. За нэгэнт одоо энэ бүгд багш нар байж байгаа. Тийм учраас ёс зүйн талаар бол бас тодорхой хэмжээний ойлголтууд та бас тодорхой хэмжээгээр бол зарим судалгаа хийдэг тийм байх гэж бодож байна. Ийм учраас бас би яг энэ талаар бүр тийм гүнзгий бол зүйлийг бол өгөхгүй товчхон одоо сануулх байдлаар өгнө. За хоёрдугаарт нь бол бид энэ Монгол улсад ялангуяа энэ багшийн ёс зүйн талаар эрх зүйн зохицуултуудаар хэдийнэ сэгдэж эхэлсэн. Одоо ер нь эрх зүйн зохицуултууд ямар хөө эрх зүйн зохицуулт бол хийгдэж байгаа гэдэг талаасаа товчхон ярина. Тэгээд дараа нь бол багшлах үеийн одоо яг багшийн гэсэн үг тэгээд судалгааны ёс зүй, био ёс зүй, цахим ёс зүйн талаар бол танилцуулах юм ээ. За тэгэхээр бид ёс зүй гэж юу юм бэ гэдгийг бол одоо бид нэгэн одоо тодорхой бас ярилцах хэрэгтэй. За тэгэхээр ер нь бол ёс зүй гэдэг
одоо эрдэмтэд судлаачид за тэгэн бусад хүмүүс бол бас янз янзаар ингээд тодорхойлсон байдığım байлээ. За тэгэхээр энд бол одоо ёс зүй гэдэг бол ерөөсөө зөв юу зөв бэ юу буруу вэ гэдэг тал хариулт өгөх чиглэлсэн ийм ойлголт бол гэж үздэг. Ер нь л нийтдээ бол ерөнхий хичиг хандлага бол ингэж үздэг. За тэгээд одоо жишээлбэл Дональд Мензельт гэж хүн бол ёс зүй нь бол зөв буруу зан үйлийг ялгах чиглүүлэх үнд цүлс болон зарчмын тогтолцоо гэж бол авч үзсэн байдаг. За тэгэхээр ерөнхийдөө бол ёс зүй авч үзэхдээ бол ерөөсөө нэг тодорхой зарчмуудыг баримтлана гэдгийг утгаараа ингэж авч үзсэн учраас зарчмын тогтолцоо гэдгийг бол бас авч үзсэн байх гэж бодож байна энэ дээр. За түүнээс гадна Джеймс Свара бас юу гэж авч үзсэн бэ гэхээр ёс зүй бол хийх ёстой зүйлийн зөв буруу ялгах хэм юм жий. Гэх мэтлэнгээр ер нь бол маш олон тодорхойлтууд бол байдаг. За тэгэхээр бид бол ёс зүй гэдэг бол ерөөсөө аливаа зүйлийг одоо зөв л хийя л гэж одоо зорих ёстой. Тэгэхээр зөв юм гэж юу юм бэ гэдгийг бол бид нар бас одоо яг тодорхой хэлэхэд хэцүү зөв буруугийн ойлголт бол бас харьцангуй ойлголт байдаг. За энэ дээр бол багш нар өөр юм гэсэн бас бодолтой байгаа хаа гэж бодож байна. За тэгэхээр ёс зүйн талаар бол бас одоо нэгэн олон тийм үзэл баримтлалууд, номлолууд за тэгээд мөн одоо энэ чиглэлийн одоо судалгаанууд бол гарсан байт юм лээ. За тэгэхээр энэнийг бол түүх хөгжлийн үе шатын бол ингээ хувааж авч утсан байгаа. За тэгэхээр эртний үе гэж байгаа. За эртний үед бол ерөөсөө энэ ёс зүй гэдэг бол сайн сайхан одоо үеийн тухай сургаал юм аа л гэж ер нь бол авч утсажсэн. За тэнд бол ямар үе байсан бэ гэхээр одоо жишээлбэл эртний сэтгэгчид ёс зүйн талаар, ёс суртахууны талаар баримтлах тийм үзэл номлол өөрийнхөө сургаалыг бол ингээ хайрлж ирсэн. За ийм тийм онцлог үе гэж бол үздэг. За дараа нь бол дунд зууны үед энэ ёс зүй гэдэг зүйлийг ерөөсө шашинтай холбож ерөнхийдөө гололж ингэ тайлбарлах болсон. За тэгэхээр одоо жишээлх юм бол ёс суртахууныг бол одоо бурхан хүнд ингэ өгдөг юм аа. За тэгээ ёс суртахууны үндэс нь бол бурхан юм аа. Гэх мэтлэнгэр ингэ одоо яг тэр чиглэлээрээ бол одоо сургаал намаа яагаад. За тэр чиглэлээрээ одоо шашинд одоо хүмүүсийг оруулаад за энд ийм зүйлийг хийж болохгүй, ийм зүйлийг одоо хийж болно гэх мэтлэнгэр ингэ номлож ирсэн байж байгаа. За тэгэхээр одоо жишээлбэл манай Монгол улсын төвөнд ч хүртэл одоо 10 цагаан буюу цагаан номын түүх гэж тийм одоо ёо эртний их сурулж бол байдаг. За энэ яадаг вэ гэхээр ерөөсөө нөгөө нүгэл буйны тухай ойлголт байгаа гэсэн. Нүгэл буйны тухай ойлголт 10 цагаан буюу 10 хар нүгэл гэж. За тэгэхээр энэ ерөнхийдөө бол одоо хев хуулаар ингээд батлагдаж хев хууль ингээд баримтлагдаж ирж исэн шиг боловч ерөөсөө тэр цаана нь бол тэр хүний ёс зүйтэй ёс суртахуунтай холбоотой асуудлыг бол энэ одоо хев хуулаараа л одоо баримтлуулж ирж исэн гэсэн тийм зүйл бол байгаа. За үүний дараа бол шинэ үе байж байгаа. За шинэ үе бол ерөнхийдөө одоо тэр бурхан шашны одоо бурханаас бол энэ тэр ёс суртахууныг бол өгдөг гэдэг зүйлийг бол ерөнхийдөө үгүйсгэсэн. Одоо яг энэ үед бол нөгөө шинжлэх ухааны одоо онл үзэл одоо хөгжөөд ирсэн. За баталгаа гарчсан юм байсан учраас ерөнхийдөө нөгөө шашныг бол одоо бас ерөнхийдөө нэг тоохгүй болчихсон зарим хэсгэд нь ихэнх хэсгүүд нь. За тэгээд энд бол ерөөсөө ёс суртахуун бол тийм тэнгэрийн гаралтай бишээ. Одоо харин бол хүмүүсийн бодит харилцаагаар нөхцөлдөж одоо үүссэн гэж бол тайлбарлах болсон. За ингээд орчин үе бол ирж байгаа. За орчин үе бол одоо ингээд бидний сүлийн үе байна. За энд бол ерөөсөө тэр нөгөө өмнө тэр эртний үеийн тэр сургаалууд, тэр дунд зүүн үеийн шашны үзэл номлолууд гих мэтлэнгэр эдгээр бол ерөөсөө тэрнээс гадна бол өөр зүйл бас энэ бол шинжлэх ухаанч байх ёстой. За өөр тэгэд салбар чиглэлүүд бол байна гэдэг нь бол гаргаж ирээд за тэр чиглэлээр бол хөгжиж ирсэн. Одоо жишээлх юм бол био ёс зүйн чиглэлээр, цахим ёс зүйн чиглэлээр, за тэгэд нөгөө мэрэгжлийн ёс зүйн чиглэлээр одоо жишээлбэл инженерийн ч юм уу гих мэтлэнгэр энэ ёс зүйн чиглэлүүд бол ингээ гарч ирсэн байж байгаа. За түүх хөгжлийн хувьд бол нэг ийм зүйлийг товчхон хэлээ. За тэгэд ер нь бол ёс зүй гэ ингээ яриад ирэхээр ерөөсөө аз жаргалтай одоо тийм хүн бол ёс зүйтэй байна гэдэг ойлголт бол гарч ирсэн.
За ингээд ер нь бол улс орнуудыг ингээд аваад үзэхээр улс орнууд ч хүртэл аз жаргалын индексээрээ тэргүүлж байгаа улс орнууд бол нөгөө ёс зүйн хувьд бол одоо тэр өндөр байдаг юм байна, ёс зүйтэй байдаг юм байна гэдэг тийм одоо зүйл бол гарч ирсэн байж байгаа. За ингээд үзэхээр юунаас одоо энд та бүхэнд би ингээ харуулсан байна. Одоо жишээлх юм бол 21 оны байдлаар энэ аз жаргалын индексээрээ тэргүүлж байгаа энэ 10 орны одоо жагсаацсан байж байгаа. За тэгэхэд ингээд үзэхээр хамгийн нэгдүгээр Финланд явж байгаа. Гихмичлэнгээр тэгээд нөгөө Скандинавын хэдэн орнууд бол голцоо явж байна. Тэгээд өндөр хөжилтэй бас нэг зарим нэг орнууд бол явж байна. За тэгэхээр энд бол ерөөсөө аз жаргалын индексийг одоо тухайн улс орны нэг хүнд юу одоо ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн, нийгмийн халамж, за тэгээд одоо нөгөө юу өөртөө сонголт хийх хэрэгчлөө, гөөмөр байдал, хэл одоо авилах хэл ахуул гихмичлэнгийн энэ зүйлүүдийг бол авч үзэж чад аз жаргалын индексийг бол тодорхойлж өгсөн байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ болгоно нь бол одоо хүндээ чиглэсэн, за тэгээд одоо хүмүүс нь тэрнийхээ үрэнд одоо нийгмийн одоо тодорхой халамжуудыг одоо авдаг, эрүүл амьдрах орчинтой, наслалт өндөртэй ч юм уу, тийм ээ, авилах хэл ахуул байхгүй гихмичлэнгээр энэ зүйлүүд нь бол одоо тэр хүмүүсийг аз жаргалтай болгодог байх. За Монгол улсын хувьд бол ингээд аваад үзэх юм бол Монгол улс одоо энэ 21 онд бол 70 жагсаж байна л да. За яг өмнөх онуудад бол 94 80 87 энтер гэдэг тэгэж жагсажсан яа бас харьцангуй бас урагшилсан байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ аз жаргалын индекс гэдэг бол ерөөсөө ёс зүг өндөр байна гэдэгтэй бол ерөнхийдөө логик ороо бол холбогдчих ингээд ирж байгаа. Ийм учраас ерөөсөө ёс зүй гэдэг ёс зүйтэй байхын тулд бас улс орн тодорхой хэмжээгээр одоо хөгжих ёстой, аз жаргалын одоо индексээ дээшлүүлэх ёстой гэсэн тийм зүйл эндээс гарч ирж байгаа юм аа. За монголчуудын хувьд авч үзэх юм бол ерөөсөө монголчуудын ёс зүй, ёс суртахууны хувьд хүн бол нийгэмд хэрхэн бие авч явах, юг яаж хийх бичигдээгүй дүрм журмыг ёс зүй гинэ гэж бол ерөнхийдөө авч үзэж ирсэн. За тэгээд энэ ёс зүйн ёс суртахууны үндсэн зарчмуудыг бол нэг ийм дөрвөн үндсэн зарчмаар гаргаад цаашаа бол энэ зарчмууд бол салбарлалцсан тийм байга л да. Тэгээд ингээд аваад үзэхээр нэгдүгürt нь бусдыг үл хорлон буйныг үлдэх гэж. Бусдыг үл хорлон буйныг үлдэх. Дараагийнх нь бусдад хүч үл хэрэглэн ивийг хичээх. Дараагийнх нь үл бузарлан сэтгэлийг ариусгах, альваад үл булхаадан шударгыг эрхэмлэх. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ одоо тухайн хүн бол альваа зүйлд одоо дандаа зөв зүйлийг л хийж явах хэрэгтэй гэдэг талаасаа бол оролж өгсөн байж байгаа. За тэгээд нөгөө монголчуудын өөрийнх нь одоо зан заншилтай холбогдоод ирэхээр тэр одоо буян нүглийн асуудал бол энэтэй бол холбогдно. За тэгээд одоо тийм буян хийх, нүгэл хийх гэдэгтэй холбогдоод ирэхээр ер нь бол монголчуудын суур одоо ёс зүйн зарчим нь бол ерөөсөө тэр зүйл юм ба гэдэг нь бол эндээс харагданаа. За бид одоо багшийн ёс зүг бол ярих гэж байгаа. За тэгэхээр багшийн ёс зүг ярихын тулд одоо бид багш хүний одоо эрхэмлэх зүйл, үнэт зүйл, одоо багшийн өөрийнх нь баялаг нь юу юм бэ гэдэг дээр бол бас ярилцах хэрэгтэй байдаг. За тэгэхээр багш бол одоо мэрэгжлийн нэр хүндээ эрхэмлж явах хэрэгтэй. Мэрэгжлийн нэр хүндээ. За тэгэхээр мэрэгжлийн нэр хүндээ эрхэмлэнэ гэдэг бол энэ багш хүний гол үнэт зүйл. За мөн одоо үүрэг хариуцлага, ухамсарлаж үүрэг хариуцлага биелүүлж явах хэрэгтэй. За энэ бол бас одоо яг эрхэмлэж явах үнэт зүйл гэж үздэг. За тэгээ ер нь бол альваа хүн бол оюуны баялаг, хөгжлийн баялаг, харилцааны баялаг гэхэмчлэнгээр за ер нь бол бие биелдрийн хувьд ч гэсэн бас баялаг гэж бол үздэг. За тэрнээс бусад нь бол одоо энэ дараах тэр оюуны хөгжлийн харилцааны баялагуд бол ингэж ялгагдчих өгдөг. За тэгэхээр мөн л энэ одоо энэ баялагуд бол мөн одоо тухайн одоо багш хүний эрхэмлэх зүйл, тэрийгэ хөгжүүлэх зүйл гэж бол бас ойлгодог юм байна лээ. За тэгээд ер нь бол багш байхад одоо энд бол товчхон хідэн ерөнхий нэг зарчмуудыг ёс зүйн зарчмуудыг бол дурдсан байж байгаа. Ер нь бол маш одоо олон тийм зарчмууд бол байдаг. За тэгэхээр улс орнууд өөрсдийнхөө одоо онцлогоос шалтгаалаад, ёс заншлаас, соёлоос шалтгаалаад бол энэ ёс зүйн зарчмууд нь бол янз янз байдаг. За түүнээс гадна улс орнууд дотроо
тэр байгууллагууд гэдэг хаад үзэхэд байгууллага хөтөл өөрийнхөө дотроо янз янзын ёс зүйн зарчмууд нь өөр өөр одоо байдаг. За тэгээ хувь хүн бас өөртөө тийм зарчимтай байдаг. За тэгэхээр энэ болгоноос аваад ерөнхийдөө энэ багшийн эрхэмлэг, багшийн ёс зүйн зарчмыг товчхон гэдгийг бол би энэ жагсаацсан байна. Тэгэхээр хамгийн нэгдүгürt бол энэ хүний инэрэнгүй үзэл байна. За тэгэд багш хүн дээр бол ерөөсөө юу гол нь төвлөрөх вэ гэхээр нөгөө үнд цүүл маань багшийн үүрэг хариуцлагын мэдрэмжтэй байх ёстой. Өөрийнхөө мэрэгжлийн өмнө хүлээх үүрэг юу үүргээ мэдэрсэн байх ёстой. За мөн одоо суралцагчдийнхээ өмнө юу одоо үүрэг хүлээх ёстой. Мэрэгжилд нэгтнүүдийнхээ өмнө үүрэг хүлээх ёстой. Нийгэм хүн төрлөخت нь өмнө үүрэг хүлээх ёстой. Гихмчлэнгэр юм одоо тэр мэрэгжлийн энэ болгоныг бол заавал одоо гүйцэх ёстой. За энэ бол ёс зүйн зарчим. Ер нь бол заавал тэгэх ёстой гэж бичигдээгүй ч гэсэн ер нь бол тэр хүн багш гэдэг утгаараа бол биелүүлэх ёстой байж байгаа. За тэгээд мэдээж одоо ажил мэргэжилтэд шин сэтгэлээсээ дуртай байж аж тэр багш бол ёс зүйтэй байна. За мөн багшийн нэр хүнд тэр түүний эрхэмлэл бол байх ёстой. Мөн багшийн имиж буюу дүр төрх байх ёстой. Одоо жишээлх юм бол багш өөрийн гэсэн тийм дүр төрхийг бүрдүүлсэн. За тэргээрээ бол одоо манлайлж нөлөөлж явах ёстой байдаг. За тэгэхээр энэ имиж дүр төрх бол мөн одоо багшийн ёс зүйн зарчимд бол хамрагддаг гэж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ багш гэлтгүй ер нь альва хүн бол амжилтад хүрэхэд одоо энэ хэдэн таван одоо зүйл одоо ёс зүйн зарчмыг бол биелүүлэх юм бол ер нь амжилтанд хүрдэг гэж үздэг. За эднэрийн цаана бол бас тодорхой хэмжээгээр бас өөр өөртөөх нь зарчмууд бол явж байгаа. За үнэн чадвар байдал, хариуцлагатай байдал, найдвартай байдал, хүнл хүлээдэг байдал, манлайлагч байх гэд. За тэгэхээр ер нь бол энэ юу одоо гадаадын улс орнуудад манай одоо дотоодод ч хүртэл ер нь энэ бүх одоо зарчмуудын одоо үнэн чадвар байдал энэ зүйлүүдийг бол бид ёс зүйн дүрмдээ ёс зүйн одоо журамдаа одоо тусгаж өгөөд тэрнийхээ дагуу бас ёс зүйн стандартаа тусгаж өгөөд тэрнийхээ дагуу ерөнхийдөө баримталж явдаг юм байлээ. Тэгэхээр тэр болгоныг баримтлаад явах юм бол ерөнхийдөө бол амжилт өмд хүрнэ гэсэн тийм зүйл бол байгаа. За энэ гайндыгаа бол ерөнхийдөө энэ бидний ёс зүйг эвддэг зүйлүүдийг бол бас ингээд өөрөөх нь бүтээлтэй бол дурдж өгсөн байж байгаа. За тэгэхээр энэ бол бид яг юунаас болоод энэ өөрсдийнхөө ёс суртахууныг эвддэг вэ гэхээр за ер нь бол хөдөлмөрлөж хөлсөө туслуулааг баялаг бол ерөнхийдөө хүнийг эвддэг гэж. За тэгээ одоо манад бол нөгөө чэж баян гэж ярьдаг шүү дээ монголчууд чинь тийм ээ. За тэгэхээр одоо ер нь өөрөө хөдөлмөрлөөгүй эсвэл одоо ямар нэгэн хөнгөн байдлаар юм уу эсвэл одоо хууль бус байдлаар юм уу одоо тийм байдлаар олсон орлогоо хамаагүй зарцуулах тэрийгэ буруу зүйлд үүрэх гэрхмчлэнгээр ийм зүйлүүд бол ажиглагддаг. Эм чинь бол эргээд нөгөө ёс суртахуунтайгаа бол холбогдоод ирчихдэг. За тэгээ ухамсаргуу зугаа цэнгэл зан суртахуунгүй мэдлэг за ёс суртахуунгүй бизнес хүмүүнлэг ус шинжилх ухаан ихтгэл үнэмшилгүй шашин зарчимгүй улс төр гэд. За энэ болгон бол одоо бидний ёс суртахууныг эвддэг гол зүйл ээ. За тэгэхээр одоо жишээлбэл зан суртахуунгүй мэдлэг гэдэгэд бид нар одоо энэ зан суртахуунгүй мэдлэг хүмүүнлэг ус шинжилх ухаан гэл ингэхэд багш нар бол өөрсдөө судалгаа хийдэг. За тэгээ судалгааныхаа судалгаанда өөрсдийнхээ мэдлэгийг ашиглахтаа буруу зүйл тэрвээ ашиглаад явчих юм бол тэр маань эргээд ёс зүйтэй бол холбогдоо л явчихдаг гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө бид энэ бид нарыг эвддэг энэ зүйлийг бол бас мэдж энэнээс бол сэргүүлж явах юм бол бас одоо хэрэгтэй юм шиг байнамаа. За тэгээ багш бол манлайлагч байх ёстой гэж бид өчигдөр манай хин Батцгагч Цэрэнчим Догш хоёр бол та бүхэнд ярьсан та бүхэн ч бас тэр үнтэй санал нэг байгаах. За тэгэхээр багш бол манлайлагч юм бол ёс зүйтэй манлайлагч байх ёстой. Ер нь бол. За тэгэхээр манлайлал гэдэг бол бид ярьсан тийм ээ итгэл үнэмшил, үнэт зүйлс, ёс зүй, зан чанар, мэдлэг чадвараараа үдирдэн манлайлж бусдыг зорьсондоо хүрэхэд нөлөөлөгч хүнийг бол манлайлагч гинэ гэсэн. За тэгэхээр бид одоо багш хэрвээ манлайлагч байх юм уу, ёс зүйтэй манлайлагч байх юм бол ямар одоо зүйлүүдийг баримтлах хэрэгтэй юм бэ? За тэгэхээр ерөнхийдөө бол зөв зохистой зам байдалтай үйлдэлийг өөрийн биеэр үлгэрлэн үзүүлдэг юм байж аж багш бол ёс зүйтэй манлайлагч байна гэж.
За тэгэд нэг ийм үг байдаг. А хэрвээ хүүхдийг ёс зүйтэй, ёс суртахуунтай тийм зөв хүн болгож хүмүүжүүлэх гэвэл өөрийнхөө биеэр үлгэрлэл гэдэг. Тэгээд тэрийг одоо дарааллуулаад үлгэрлэл гэдэг одоо өөрөөхөө үйлдэлээрээ үлдэрлэж үзүүлэх юм бол тэрийг нэгдүгээрт үлгэрлэл, хоёрдугаарт үлгэрлэл, гуравдугаарт үлгэрлэл гэсэн юм байдаг. Тэгэхээр ерөөсөө л биеэрээ үлгэрлэж үзүүлжээч тэр манлаллыг бол багш үзүүлж явах хэрэгтэй ба гэсэн тийм зүйл бол эндээс гарч ирж байгаа. За түүнээс гадна одоо ёо багш бол ёс зүйтэй манлалгч багш бол өөрийнхөө зам байдал, үйл шийдвэр шийдвэрээ бол үндэслэлтэйгээр тайлбарладаг, бусдад хамтарч ажиллаж чаддаг дийм байх ёстой. За мөн одоо байгууллагын байгууллагатаа бол ёс зүйн хэм хэмжээг тогтоогч байх ёстой. Ёс зүйтэй үйлдэлийг дэмжин урамшуулагч байх ёстой. Мөн одоо ёс зүйн үйлдэлээс урьдчилан сэргийлэгч байх ёстой. За шаардлагатай нөхцөлд хариуцлага тооцч чаддаг ийм хүн байх ёстой гэж үзэж. За тэгээд дараа нь бол альва шийдвэрлэлийг гаргахтаа бол нэг гоо ёс зүйн үр дагавар гэдэг ямыг тооцч үзэж байгаа хэрэгтэй. Альва шийдвэрийг гаргахад одоо жишээлбэл тодорхой одоо багш бол шийдвэр багш бол сургууль дээр нэг л шийдвэр гаргадаг шүү дээ. Тэр яад үг гэхээр бараг л дүнэлт тавьдаг байхгүй юу? Бараг. За яг хуу удирдлагын хэмжээнд тэм шийдвэрт бол тодорхой хэмжээгээр цаа юуг оруулдаг. Саналаа одоо өөрсдийнхөө үзэл бодлоо ингээ оруулдаг. Тэгвэл яг өөрийн гол шийддэг юм нь оюутнд дүн тавьдаг. За тэгэхээр энэ тэн дээр шийдвэр гаргахтаа бол одоо тэр цаана тэр оюутан одоо яг үнэн зөв тавих хэрэгтэй. Хэрвээ үнэн зөв тавихгүй одоо жишээлх юм бол зарим нэгэн оюутан хангалтгүй ихэд тэрэн дээр үн дүн өргөө тавьдаг ч юм уу тийм эсвэл хин нэгэн багш нь захиад хэлчингүү тэрэн дээр дүн тавьдаг ч юм уу ингээд ирэхээр нөгөө тэр хоёрын оюутнуудын тэр багшийг харах өнцгөө өөрчлөгдөд явждаг. За тэгээд эренгүүт багш өөрөө нөгөө одоо манлал маань байхгүй болчих жоо. Тэгэхээр нөгөө үр дагавар чинь багш дээр өөр дээр нь тусчин оюутнд өөр дөрөнд тусчин. За ийм байдлууд бол ажиглагддаг. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ багш бол ёс зүйтэй манлайлагч байх ёстой гэдэг дээр бол одоо бид нар санал нэгдэх ёстой. За тэгэхээр одоо нэгэнт бид нар багш манлайлагч байх ёстой гэж юм бол манлайлагч багшийн ёс суртахууны үр юу юм бэ? За тэгээ бид нар бол манлайлагч багш бол энэ одоо алсын хараг тодорхойлдог байх ёстой. Одоо нэгтгэх тийм чадвартай байх хэрэгтэй, бусдыг зоригжуулах, идэвхжүүлэх тийм чадвартай байх хэрэгтэй, мөн үлгэрлэх чадвартай байх хэрэгтэй. Энэ болгоныг бол эзэмссэн байж ч энэнийхээ дагуу бол үйл ажиллагааг бол явуулнаа. За тэгээд бол бас одоо ёс зүйтэй манлайлагч бол энэ одоо гол одоо эзэмссэн байх зөүлэн ур чадваруудыг та бүхэндээ сарж байна. За одоо сэтгэл хөдлөлөө удирдах, бүтээлч байдал, хамтын ажиллагааны чадвартай дасан зохицох асуудлыг шийдвэрлэх ёс суртахуунд харилцааныг ихэмчлэнгэр. За тэгэхээр ерөнхийдөө энэ ур чадрууд бол ерөнхийдөө нөгөө манлайлагч хүний одоо гол одоо эзэмшсэн байх ёстой зөүлэн ур чадруудын нэг зарим нэг ингэ дурдсан байна гэсэн. За тэгэд ер нь бол ёс зүйтэй манлайлагч гэж хэнийг хэлдэг юм бэ гэдээ ингээд аваад үзэхээр та хэрв та бусдыг илүү ихийг мөрөөдөж, илүү ихийг сурч, илүү ихийг хийхэд нөлөөлж чадж байвал та жинхэнэ манлайлагч гэнэ. За тэгэхээр багш бол ерөөсөө тэр суралцагчдад да хамтран ажиллахстаа. За тэгээ одоо тэр бусад нийгмийн хүрээнд одоо тэр бүхэл чиглэлээр багш бол үйлчилдэг. За тэгээ мэрэгжлийн хүрээнд энэ болгонд одоо үйлчлэгээ үзүүлж явах, тэр харилцаж явах тэр явцтай бол ерөөсөө тэр энэ одоо илүү тэр тухайн хүн бол илүү ихийг мөрөөддөг, илүү ихийг сурахыг хүсдэг. За илүү ихийг хийх энэ болгонд нь одоо нөлөөлж чадчих юм бол тэр бол манлайлагч багш байа гэж үзэхгүй. За ийм байдлаар бол бас ёс суртахууны үүрэг нь бол тодорхойлогдож явдаг байна нэ. За түүнээс гадна одоо соёл гэсэн ойлголт бол орж ирж байгаа. За соёл гэсэн ойлголт бол одоо ё нийгмийн соёл, байгуулгын соёл гэж бол яригддаг. За тэгэхээр соёл гэдээ яриад ирэх юм бол нөгөө харьцангуй ингээд тогтвортой болцсон, тэг хүчтэй нөлөөлж байгаа тийм зүйлийг бол соёл гэж хэлдэг. За тэгэхээр одоо жишээлх юм бол байгуулга дээр сайн соёл, муу соёл гэж бол байна. Одоо жишээл муу соёл гэдээ ингээд тогтчих юм бол нөгөө хүн суртал ч юм уу одоо тэр эсвэл одоо тэр хоорондын одоо харилцааны тэр тааламжгүй байдал эсвэл одоо тэр удирдлага хүндэт
мэдэхгүй байдал гихмичлэнгэр ийм зүйлүүдийг бол ингээд явчиж байна. Тэгээд одоо нөгөө их сургуулиуд, ихтэй сургуулиуд руу одоо улс төрийн одоо томилгоонууд хийгдэж байгаа энэ төр гээд ингээд аваад үзэх юм бол нөгөө байгуулгын соёлд ингээд муугар нөлөөлөлт эхэлчдэг. Тэгвэл энэ байгуулгын соёл яагаад энэ ёс зүйтэй холбогдоод байна вэ гэхээр ерөөсөө нөгөө ёс зүй тэ байхын тулд соёлын ялгаа гэдэг юм ийм хүлэн зөвшөөрдөг байх хэрэгтэй. За тэгэхээр одоо жишээлбэл соёлын ялгаа гэдэг аваад үзэхээр зан заншлын хувьд, шашин шүтлэгийн хувьд, за тэгээд нөө хувцлалт одоо тэр өөрийнх нь хэм маягийн хувьд ямар байна уу? Тэрнээс хамаараад тэр соёлын ялгааг бол хүлэн зөвшөөрч чаддаг байж ч тэр хүн ёс зүйтэй байна гэсэн. За тэгээ одоо магадгүй бусад нөгөө ялгаатай байдлыг хүлэн зөвшөөрдөг байх хэрэгтэй. Тэр одоо нөгөө царай зүсний хувьд, нас хүйсийн хувьд, за тэгээд одоо нөгөө боловсралын хувьд гих мэтлэнгэр. За тэгэхээр энэ болгонд одоо хүлэн зөвшөөрж одоо тэрийг одоо ялгаатай байдлаар хандахгүй байх нь бол энэ бас ёс зүйн одоо бас их чухал зүйл гэж бол үзэж байгаа. За тэгээ одоо бид бол нэгэнт ёс зүй ярьж байгаа бол нөгөө ёс суртахууны ёс зүйн дүрм буюу ёс суртахууны дүрм гэдэг ойлголт бол гарч ирнэ. За тэгэхээр нөгөө ёс суртахууны дүрм буюу ёс суртахууны үзэл баримтлал гэдэг юм а бид бол ялгаж авч үзэх хэрэгтэй. За тэгэхээр ёс зүйн дүрм гэдэг бол ерөнхийдөө бид бүх хийж болохгүй, тэрийг хориглон ингэхгүй, тэгэхгүй гэсэн бүү гэсэн одоо тийм утгаар бол хэрэглэгдэж байгаа. Тэгэхээр энд бол яадаг вэ гэхээр ерөнхийдөө бол тэр нөгөө албан буюу албан бусаар одоо хэрэглэгдэж байгаа. Албан бусаар гэдэг нь бичигдээгүй мөртлөөсөө одоо хүмүүсийн одоо бүр мэддэг тийм дүрмүүд бол байгаа гэсэн. Одоо жишээлх юм бол эмч хүн байна. Эмч хүн тангараг өргөж байгаа. За эмч хүн одоо тангараг өргөсөн ч гэсэн тэр тангараг өргөхтэй бол одоо тэр хүн хүнийг эмчлэхтэй гэмтэж болохгүй гэсэн тийм юм байхгүй гэж магадгүй. За тэгэхээр энэ бол албан бус ч гэсэн тэр эмч тухайн өвчтнийг эмчлэхтэй бол гэмтэж болохгүй гэдэг тийм цаана тийм албан бус дүрм явж байгаа гэсэн. За гэтэл одоо нийтээр бүлээн зөвшөөрсөгдсөн тийм бас албан бус албан дүрмүүд бол албан тийм дүрм байж байгаа. Тэгэхээр тэр бол ерөөсөө нийтээр бүлээн зөвшөөрөгдөд хуульчлагдаад батлагдсан юм уу дүрм болоод гарцсан. Тэгэр нийтээр дагах тийм шин чанар бүхий тийм зүйлийг бол авч үзэж байгаа юм. А гэтэл одоо бид нар ёс суртахуун гэд тустаа аваад байна тийм ээ. Одоо ёс суртахууны дүрм гэд энэхэр ёс зүй болоод явчиж байгаа дүрм ингээ дүрм болоод ингээ явчихвар. За тэгэхээр ёс суртахуун дээр бол үзэл баримтлал гэд аваад үзэнгүүт бид энэ хүсэлтэй холбогдож ирнэ. Тухайн хүний хүсэл тэмүүлэлтэй холбогдож ирнэ. Тэгэхээр тухайн хүн бол одоо өөрөө заавал тийм одоо ёс зүйн тэр тангараг өргөөгүй заавал ёс зүйн энэ дүрм дээр бичигдээгүй боловч тухайн өөрийнхөө хүсэл зорилгоор хийдэг. Одоо жишээлх юм бол одоо өлсөн хүнийг ингээ хаолдаг ч юм уу тийм ээ. За эсвэл сайн дурын одоо тэр тусламжийн одоо үйл ажиллагаа явуулдаг ч юм уу гих мэтлэнгээр ингээ тэр хүний өөрийнх нь одоо төрлөх тийм ёс суртахуунтай холбоотой зүйл бол энд бол яригддаг. За ийм байж байгаа. За тэгэхээр энэ ёс суртахуун бол албан бус баримтлал ёс зүй бол кодлогдсон илэрхийлэл гэж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ хоёрын ялгаа нь энэ болж ирэх нь шүү дээ. За тэгээд ерөнхийдөө ёс зүйн төрлүүд бол нөгөө норматив ёс зүй, нийгмийн ёс зүй, мэрэгжлийн ёс зүй, хувийн ёс зүй гэдээ ингээд ялгагдаад явчихдаг. За тэгээд одоо нөгөө норматив ёс зүй буюу одоо тэр хувь хүний ёс зүй бид нар ерөнхий ёс зүй бол одоо хүний амьдралын бүхэл салбарт хэрэгжээд за ер нь бол мэрэгжлийн ёс зүй бол одоо тухайлсан тэр мэрэгжлийн салбарт нь бол одоо тэр мэрэгжлийн гишүүдд бол хэрэглэгддэг байж байгаа. За тэгээд эндээс харахад энэ ер нь ёс зүйн хүрээ бол нийтлэг ёс суртахууны за хуулийн за шашны мэрэгжлийн ёс зүй энэ хүрээнүүдийг бол одоо хамарч авч үздэг тийм онцлогтой байгаа. За одоо энд та бүхэнд Монгол улсад одоо мөрдөгдөж байгаа багшийн одоо ёс зүйтэй холбоотой эрх зүйн зохицуултыг бол товчхон харуулж байна. За энэ ихтэй сургуулийн багшийн ихтэй сургууль коллежийн багшийн мэрэгжлийн ёс зүйн дүрм гэж бол энэ 2006 онд бол батлагдчих байсан байна. За тэгэхэд энэнтэй холбоотой ер нь бол ихтэй сургуулиудад энэ ёс зүйн одоо албад ёс зүйн зөвлөл, ёс зүйн хороонууд байгуулагдаад ёс зүйн зөрмүүд бол ерөнхийдөө сургуулиудад бол батлагдж мөрдөгдөж ирсэн.
ихэнхт нь. А яг хөө тэрнээс өмнө зарим нэгэн ангаахын шинжилгээний их сургуульч юм гих мэтлэнгээр сургуулиудад бол бай одоо бас дөрмүүд бол байсан. За тэгээ 2005 онд бол био ёсгүй хүний эрхийн түгээмэл тунхаглал бол батлагдаад энэ гишүүн орнууд бол хүлэн зөвшөөрөгдсөн. Энд бол манайх бас орсон байгаа. За мөн одоо тэгээд энэ шинжилгээний технологийн тухай хууль дээр бол энэ одоо эрдэм шинжилгээний ажилтны ёс зүйн нэр хүндийг эрхэмлэх талын ойлголт бол орж ирсэн. Мөн эрдэм шинжилгээний ажилтны ёс зүйн дүрэм бол энэ хуулийн дараа бол 2007 онд батлагдсан байдаг. За тэгээд боловсролын тухай хууль бол 2002 онд батлагдсад мөн одоо багшийн ёс зүг ноцтой зөрчсөн тохиолдолд багшлах эрхийг хаснаа гэсэн ийм ойлголт бол байгаа. За тэгэхээр энэ бол яг хөө тэр үеийн боловсролын тухай хуулиар ихэвчлэн одоо нөгөө ерөнхий боловсролын сургуулийн багш нар дээр болцсон ингээд яваад исэн. За сүүлд нь бол одоо энэ бас өөрчлөгдсөн байж байгаа. За тэгээ 2017 онд бол төрөөс шинжилгээ ухааны технологийн талаар баримтлах бодлого дээр бол мөн одоо шинжилгээ ухааны технологийн одоо үйл ажиллагаа явуулахад бол судлаач ёс зүй одоо хэм хэмжээг мөрдөх талын тийм ойлголт бол орж ирсэн байж байгаа. За мөн одоо 18 онд бол судалгааны их сургуулийн хөгжүүлэх үндэсний хөтөлбөр гэж утлагдсан. За энд бол мөн одоо судалгааны ажлыг удирдах тэр багшийн удирдахч багшийн ёс зүйн хандлагын талын асуудал бол энд орж ирсэн байж байгаа. За тэгээ 2018 онд бол багшийн хөгжлийг дэмжих тухай хууль бол гарсан. За энд бол багшийн нэр хүнд ёс зүйн нэр хүнд гэсэн бүлэг тусдаа орж ирсэн байж байгаа. За үүний дараа бол 2019 онд бол төрийн захиргаа болон үйлчлэхний албаа агчийн ёс зүйн дүрэм гэж бол шинжлэгдэж гарсан. За энэ нь болохоор ерөнхийдөө нэг төрийн захиргааны албаа агчийн ёс зүйн дүрэм, за мөн ихтэй сургууль коллежийн багшийн ёс зүйн дүрэм гэж байсныг ерөнхийдөө бол өөрчлөлт нэгтгэхэд ийм дүрэм бол гаргаж ирсэн байж байгаа. За тэгээд ер нь бол энэ бол бидний одоо баримтлах гол одоо нэгдсэн суурь одоо дүрмүүд бол байж байгаа. За хууль дүрмүүд. За энд бол би зөвхөн зарим нэгэн ихтэй сургуулиудын одоо ёс зүйн дүрмүүдийг ингээ харьцуулсан харьцуултыг бол харуулж байна. За тэгвэл энд ямар сургуулиудыг авч үзсэн бэ гэхээр ерөнхийдөө нөгөө төрийн нэг 6-5 сургуулийг бол авч үзсэн. За бусад энэ одоо авч үзэхдээ бол ихэвчлэн нөгөө веб дээр нь байсан тэр ёс зүйн дүрмүүд дээр ерөнхийдөө харьцуулт маягийн юм хийгээд ингээ авч үзсэн байна. За тэгэхээр ерөнхийдөө бол ихэнх сургуулиуд дээр бол багшийн мэргэжлийн болон харилцааны ёс зүйн талаар бол нийтлэг тусгацсан байт юм байлээ. За Монгол улсын их сургуулийн хувьд бол тэр энэ багшийн мэргэжлийн ёс зүйн хувь тусгацснаас гадна одоо судалгааны ажлын багаар хамтран ажиллах багийн гишүүдийн оролцоо, ажлын гүйцэтгэл үр дүн, за энэ болгоны талаар, за тэгээд нөгөө судалгааны ажлын хүрээнд үүрэг болгосон хөргөлсөн хэмжээнүүдийг бол оруулаад нэлээд дэлгэрэнгүй оруулаад өгсөн юм дүрмтэй байлээ. За шүтээсийн хувьд бол бас багшийнхаа багшлах үйл ажиллагаа үйлхэн талаар бол нэлээд дэлгэрэнгүй тийм юутай. За тэгээ одоо яг судалгааны ажлын талаар бол бас одоо нилийн дэлгэрэнгүй оруулж ирсэн. Уул нь бол энэ бусдын зохиол бүтээл юу хулгайлах юу одоо мөн одоо судалгаа нээлтийн ажлыг хууль бусаар өөр юм болох ийм л залт байсныг одоо сая бол энэ шинжилгээ технологийн сургууль ёс зүйн дүрмийн өөрчлөлт бүр судалгааны ажлын одоо гүйцэтгэх явцд бол судалгааны чиглэлээр бол баримтлах ёс зүйн хэм хэмжээг бүр нилийн олон дэлгэрэнгүй юм зүйлүүдийг бол оруулж ирсэн байж байгаа. За хөдөөж буй их сургууль дээр бол энэ багшийн ёс зүйн дүрмээс гадна бүр био ёс зүйн дүрэм гэж байдаг. За энэ нь болохоор туршилтанд амтан хэрэглэх ёс зүйтэй холбоотой ийм дүрэм, тусдаа дүрмийг бол үйлчилдэг. За ангаахын шинжилгээний үндэсний их сургууль дээр бол мөн одоо багшлагын багшийн ёс зүйн дүрмээс гадна био ёс зүйн дүрмийг бол бас тусдаа яадаг одоо баримтлагдаг. За тэгээд тусдаа тэр био ёс зүйн зөвлөлөөрөө тэр одоо хэрэгжиж байгаа судалгааны ажлууд нь заавал ордог ийм онцлогтой юм байлээ. Ерөнхийдөө бол бас ийм онцлогуд бол байдаг юм байна гэж бол харсан. За тэгээд ерөнхийдөө та бүхэнд энэ нийтлэг миний цаг бас дөвчихөө учраас би чинь одоо тавьчлаа. За ер нь бол энэ нийтлэг дүрмүүдэд энэ нийтлэг дагж мөрдөх дүрмүүд, за багшийн үйл ажиллагаанд одоо хэрэгжүүлэх одоо хэм хэмжээнүүд, за мөн одоо багшлах үйл ажиллагааны явцтай одоо яг оюутантай харьцаж хандахтаа одоо баримтлах юу хэм хэмжээнүүд,
гихмчлэнгэр за тэгээд нөгөө хамтран ажиллах хэрэгтэй харьцахтаа баримтлах дүрм гэж журам гэсэн байдлаар бол ингэж ерөнхийдөө баримтлалт юм байна лээ. Ер нь бол энэ бол ихэнх сургуулиудын ёс зүйн дүрмд бол эдгээр бүгд орцсон байгаа. За тийм учраас та бүхэн энэ болгоныг бол өөртөө бас харж яадаг учраас би энийг бол товчхон зөвхөн сануулах байдлаар ингэ явчих гэж бодож байна. За үүний дараа бол био ёс зүйн тухайн ойлголт. Яагаад бид нар био ёс зүйн зохицуулалт хэрэгтэй болж байгаа юм бэ гэдэг бидэнд хэрэгтэй болж байгаа юм бэ гэдэг талаар бол товчхон одоо ярий. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ био ёс зүйн ойлголт бол энэ 32 оны анхны одоо Африк гаралтай Америк юу хүмүүс төр одоо 400 хүн төр бол Тэмбүүгийн туршилт хийсэнтэй холбоотой ингэж ихэлсэн юм байна лээ. За тэгэхээр энэ Тэмбүүгийн туршилтыг хийхдээ яасан бэ гэхээр Тэмбүү өвчтөд тэр 400 хүн төр туршилт хийгээд эхлээд бол юу өвчнээний эмчлэх зорилгоор ингэж туршилт хийж хаад тэгээ сүулт нь тэр эмчлэгдэхгүй ингээ болоод ирэнгүүт нөгөө хүмүүс төр чинь эмчлэгдээгүй хүмүүс төрөө одоо туршилт хийж эхэлсэн байж байгаа. За тэгэхэд энэ туршилт бол ингээд хийгдэж явах явцад бол тухайн тэр одоо туршилтанд орж ирсэн нэг хэсэг хүмүүс нь насварсан. Нэг тэгээ үлдсэн хүмүүс нь бол өөртөө тэр өвчин эдгээгүй гэдгийг бол яагаад тэр энэ туршилтанд явж явахт нь бол өөрт нь мэдэгдээгүй байж байгаа. За түүнээс гадна өөрөө нэгэнт одоо тэр өвчин эдгээгүй мдээгүй учраас цааш нь гэр бүлийнхэнтэй, үр хүүхдүүдтэй, нийгмийн хүрээнд тийм тараагаа явсан байна. За тэгэд ингэж яваад тэгээ энэ бол сүйд нь бол юу яасан? Одоо энэ туршилтын ажлыг бол 72 онд бол зогсоосон байдаг. Хүний эрх чөлөө за түүнээс гадна энэ хүний нөгөө био ёс зүйг бол хөндсөн ийм асуудал байсан учраас бол энэ туршилтыг бол 72 онд зогсоосон. За тэгээд одоо Билл Клинтон бол ерөнхийлөгч болчоод одоо энэ хүмүүсийн одоо бас бол үндсэндээ уучлалгүйсэн байж байгаа. Ер нь бол энэ био ёс зүйн одоо зөрчсөн байна гэх. За тэгээд дараа нь бол энэ Евгеникийн хөдөлгөн гэдэг. Энэ Франсис Галтон гэж хүн бол ерөнхийдөө энийг санаачилсан. Энэ болохоор цэвэр айрын үндэстнийг одоо үйлдвэрлэх. За тэрнээс гадна одоо тэр тахир дутуу одоо эсвэл одоо царай муутай эсвэл гарлын хувьд бол доогуур гаралтай тийм хүмүүсийг бол өсгөхгүй байх. За тэднийг шахах тийм зорилгоор бол Евгеникийн хөдөлгөн гэж юм гараад за тэгээд энэ бол бас одоо хүний био ёс зүг зөрчсөн асуудал гэж бол үтсэн байж байгаа. За тэгээд энэ үнтэй холбоотой одоо бас яригдаад байгаа нэг цохомлоор одоо үр шилжүүлэн суулгах за мөн одоо тэр хүмүүсийг хувилах, эргэтнийг хувилах гэдэг асуудалтай энэ холбогдоод явчих шиг гэсэн. За мөн одоо энэ нацистийн туршилт бол явсан байгаа. За энэ дэр мөн л одоо та бүхэн мэдж байгаа тэр дэлхийн 2 дугаар дайны үед бол хүн дээр тэр хүүтний одоо хүлтэлтийн хордлогын төрөл бүрийн өвчний тийм туршилтуудыг бол хийжсэн. За энэнтэй холбоотой мөн одоо Нюрнбергийн шүүх хурлаар бол энийг ёс зүг зөрчсөн тийм асуудал гэж одоо тодорхойлогдсон. За мөн одоо Ричард Керсны чимээгүй хүл одоо чимээгүй хавар гэж ийм ном бол хэвлэгдэж гарсан байдаг. За тэгэхээр энэ бол юуг дурдсан тийм ном байдаг вэ гэхээр одоо тэр эхлээд бол бордооны зориултаар хими хортгоцыг яг одоо нийлэгжүүлээд гаргаж ирсэн байж байгаа. Тэгээ гаргаж ирсэн тэр бордооны зориултаа тэр зүйлэрээ бол ургамлыг бордоод ингээ өсгөж үржүүлээд нөгөө ирсэн. За энэнийхээ дараа бол тэр ургамл амтан за дараа нь бол тэр битгэл хүний бидээр хүртэл тэр хумхагийн юм уу эсвэл одоо тэр бусад одоо шимэгчийг устгах тийм зорилгоор бол эмчилгээнд бол хэрэгжилж ирсэн. За энэ үнтэй холбоотой бол маш олон сөрөг тийм үр дагаврууд бий болсон. Одоо жишээлх юм бол тэргээр гарсан та бүхэн санаж байгаа эцэгч нь эрвийн хугарха байсан юм гэж тийм нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан тийм кино байдаг, баримтат кино. За тэр бол яг энэ химийн хорт бодисын үйлдвэрлэлтэй холбоотой одоо тэр хүний одоо тэр одоо үржих хэрэгтэн. За тэрнээс гадна загасны шувууны тийм үржлийн тэр зүйлд нь бол өөрчлөлт орсныг бол одоо тодорхойлсон тийм кино бол байдаг. Тэгэхээр энэ бол юу нэг хүний био ёсыг бас ер нь бол хүн гэлтгүй. Ерөөсөө био ёс зүй бол амьтан, ургамал хүн бүх амьд организм дээр одоо хийж байгаа тэр үнтэй холбоотой тэр одоо
үйл судалгаа туршилт тэр үнтэй харьцаж байгаа тэр үйл ажиллагааны юмуд бол орчирч байгаа бяс зүү орчирч байгаа. За тэгээ одоо бол ялангуяа манай дээр бол амтнэн дээр туршилт хийх эртэнс шилжүүлэн суулгах за хоол үйлчлэгээ явуулах хувц судлал ун даху инженерийн бус үйл ажиллагаатай холбоотой эмчийн хяналт эмчилгээтэй холбоотой одоо жишээлбэл хүний одоо өвчнийг мэдээлэх одоо эсвэл мэдээлэхгүй байх хүүсийн таамаглал гаргах вакцины хамралт гэдэг ийм янз янзын асуудлууд бол бие асуудалтай холбогдоод бол орж ирж байгаа. За үүний дараа бол энэ одоо цахим ёс зүйн асуудал байна. За цахим ёс зүй бол за миний цаг нэлээд хэтэрчих би одоо маш товчлчих. Цахим ёс зүй бол ерөөсөө цахим хэрэгслийг ашиглаад одоо тэр гаргаж байгаа гэмтрэгүүд. За энэ товчхон кибер ёс зүй гэж одоо бас бид нар ингээд авч үзэж байгаа одоо кибер ёс зүйг ашиглаа нэг хакердах хүмүүсийн одоо маримт материал компьютерийг хакердах, програм хуумжийг хакердах за тэгээд тэр хүмүүсийн мэдээллийг авах ч юм уу тийм ээ. Тэгээд сүлжээний ёс зүй байна. Одоо төрөл бүрийн одоо нийгмийн сүлжээнд оролцоход ер нь ямар ёс зүй барих юм? Интернетийн ёс зүй байна. За одоо интернетээр материалууд авахдаа цахим одоо ямар гэмтрэгүүдэд одоо оролцох боломжтой юм? Цахим сурталчилгаануудыг яаж явуулах юм? За мөн одоо цахим харилцаанууд бол одоо энэ бибинийг харахгүй одоо цахимаар одоо харилцаж явах та одоо хөв хүний тэр нэр төр алдар хүндийг бол утаан доромжлох за мөн одоо тэр хүний нэр төр алдар хүндийг өөрийнхөө бизнесийн зорилгоор ашиглах юм уу тийм ээ. Гэтэл одоо биднэрт бол энэ ялангуяа сүүлийн жилүүдэд бол энэ ковидтай холбоотой бид нар цахимаар ажиллаж байгаа тохиолдолд бол энэ бүгд бол ингэ чухал болсон. За тэгээд нөгөө шинэ бүтээл бүтээлийн барааны тэмдгийг одоо бүтээгдэхүүний загвар зохиогч хэрэгтэй холбоотой. Тэгэхээр одоо жишээлбэл одоо үйлдвэрлэлийн системийг шууд зохиогч хэрэггүйгээр зөрчих, лицензгүй програм ашиглах, хүсэлт явуулахгүйгээр хандалт хийх гихмчлэнгэр ингээд манад бүгдээрээ байдаг одоо тэр ялангуяа айгүйх тулгардаг. Бид нар ч одоо нэг ядуу орны зовлонгоор ч юм уу тэр одоо лицензгүй программыг одоо крактцсан тийм програмуудыг ашиглаад явдаг. Энэ чинь мөн л одоо нэг зохиогч хэрхийг зөрчиж гол тийм асуудлууд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ цахим юу ёс зүй гэдэг бол бас айгүй чухал тийм болж байгаа гэдгийг бол энд явахсан. За үүний дараа судалгааны ёс зүй байгаа. За тэгэхээр энэ судалгааны ёс зүй бол багш хүн бол судлаач байх хэрэгтэй. Судалгааны ажил заавал хийдэг байх хэрэгтэй. За тэгэхээр энэ үнтэй холбоотой бид нар маш олон судалгааны ёс зүй бол баримтлах хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо жишээлбэл судалгааны одоо хийхэд бага бүрдүүлэхээс ахуулаад тэгээд дараа нь болов одоо багт ажиллах, судалгааны багт ажиллах, дараа нь судалгааны бүтээлээ одоо бичих, хэвлэн нийтлэх, одоо түгээн дэлгэрүүлэх энэ хүртэл. За тэгээд одоо тэр судалгааны ажлаа боловсруулахтаа хүртэл энэ одоо дүрмүүдийг бол баримтлах ёстой. За та бүхэнд одоо нуршихгүй тулд ингээд товчхон ингээд явчих. За ер нь бол одоо биднэрт нийтлэг одоо бас гараад байдаг нэгэн хитэн зөрчлүүд бол байдаг. За тэрийг бол би товчхон энд харуулж байна. За тэгээд ерөнхийдөө багш нар дээр бас нэг ганц нэг судалгаа ингээд хийж үзэхэд харилцааны соёл муутай, бие болоо сэтгэл санааны дарамт учруулдаг, ялварлан гадуурхдаг, бие авч явж байгаа байдал нь очир дутагдaltaй байдаг гихмчлэнгэр ингээд багш нар өөрсдийг үнэлсэн юм үнэлгээ бол байдаг юм байна лээ. За тэгэхээр энэ болгон болвол ер нь бол бас цаашаа бид хичээж, ёс зүй баримталж ингээд явж явах хэрэгтэй мэ гэдгийг бол одоо харуулж байна. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За яахан уршчих шиг болов уу? За оюун багштай баярлалаа. Цаг нэлээд бас тэгэлээ уучлаарай. Оюун багшийн менти мэдлийг бол би ажилуулахгүй байлгамаар байна. За би шууд цэлмүү багшийг илтгэлээ тавьж өгөөч гэж үсмээр байна. Тихүү найдан багшаа. Оюун багшийн ментиг ажилуулах юугүй ах шиг цаггүй. За миний ментиг ингэч болох уу? Цэрэнчим тогшаа. Хилцүүлгийн үеэр өмнө нэг 5-6 минут ажилуулж болох уу? За хилцүүлэгдээ цаг гаруулдаг ачлуулдаг л их. Ер нь хилцүүлэгдээ сонсоод байгаа юм. Тийм тэгж болж байна. За тэгээ. За. За ойлголоо. За тэгвэл за би тэгвэл одоо Цэлмэг багшийг багшийн сэтгэл зүйтэй холбоотой илтгэлийг тавьж өгөөч гэж үрья. Одоо хилцүүлэг юм уу шууд хичээл юм уу?
одоо бол 2 дугаар ихтэй явах гэж байна. Уулын бол аа зөөр уулын бол санал тавьсан юм аа. За. За чилмэг өгш слайд харагдаж байна. Гэхдээ full screen бол харах болоо байна. За боллоо. Уцаад full screen биш болсон уу? Тэглээ. За. За бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргье. Сайн бацгаана уу? За би бол шүтээсийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн байгууллагын сэтгэл судлал хөтөлбөрийн багш Цэлмэг гэдэг багш байна. За өнөөдөр та бүхэнтэй энэ багшийн сэтгэл зүй гэсэн сэдвээр ярилцах болсон доо маш их баяртай байна. За сая бид нэр бас ёс зүйн тухай хичээлийг оюун багшийн хичээлийг сонсож байх явцдаа бас бодчихлаа. Багш хүн гэдэг маань одоо ямар их үүрэг хариуцлага хүлээсэн хүн байдаг юм бдэ гэж тийм ээ. Дандаа одоо маш их хариуцлагатай. За бид нараас болвол их өндөр мэдлэг шаарддаг. Бид нарыг одоо сайхан сэтгэлтэй байхыг шаарддаг, манлайлагч байхыг шаарддаг. За төвчээртэй, маш их хүндэр уур чадвартай, олон төрлийн уур чадвартай, тийм ээ. За тэгээд их сэтгэл зүрхээ ажилдаа зориулж ажилдаг. Ийм хүн байхыг бол бидний ажил мэргэжил маань одоо сонгож хийж байгаа ажил мэргэжил маань бол бид нараас шаарддаг байна л да. Тэгээ энэ олон ажил мэргэж энэ олон одоо үүрэг хариуцлагуудыг биелүүлж мэдэрч сайн хийж гүйцэтгэж тийм ээ ингэж ажиллаж байгаа маань бол бүгд одоо оюутны төлөө оюутанд хандсан ийм үйл ажиллагаанууд байдгаа. Тэгэхээр ер нь би одоо юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр тийм ээ их сургуулийн багш гэдэг маань багшийн маань одоо гол үндсэн тийм ээ олон ажлууд байдаг боловч гол үндсэн одоо ажил нь бол оюутантай ажиллах, оюутанд зааж сургах ийм ажил байдаг. Энэ нь одоо юу хэлээд ийм вэ гэхээр бид нар бол хүнтэй ажилдаг ажил мэргэжилтийн хүмүүс юм аа. Ажил мэргэжлүүдийг олон янз болгоод бид нар бас англиад байгаа тийм ээ. Техниктэй харьцдаг ажлууд, байгальтай харьцдаг ажлууд, гих мэтчлэнгээр олон янзаар ангилдаг. За тэр дотроо бол хүнтэй ажиллах ажил мэрэгжил гэж одоо англилд манай мэрэгжил маань ордог ийм онцлогтой байх нэ. За тэгэхээр хүнтэй ажилтдаг ажил мэрэгжил гэдэг маань ямар онцлогтой байдаг вэ гэдэг тухай өнөөдөр одоо сэтгэл зүйн талаас нь илүү харж агаад ингээд тайлбарлаж ярина. За хүнтэй харилцнаа гэдэг бол ямар ч хүнд бодлоготой шинжлэх ухаанаас хавьгүй их илүү хэцүү бодлогыг бодуулдаг ийм хүнд ажил юм а гэж одоо хэлсэн байдаг ийм байх нь тийм ээ. Энэ бол одоо нийгмийн сэтгэл судлаач Америкийн Техасын их сургуулийн нийгмийн сэтгэл судлаач хүн бага одоо амьд сэрүүн байдаг.
Тэгээ энэ хүн болохоор одоо өөрөө нийгмийн сэтгэл судлаач. Тэгээд одоо ямар ч хүнд математикийн бодлого, ямар ч хүнд одоо техник, технологитой харилцаж ажилладаг ажлууд байлаа гэсэн. Хүнтэй ажилладаг ажил гэдэг бол хамгийн хэцүү юм аа гэж ингэж хэлсэн байх нь л та. Ер нь бол одоо хүн гэдэг маань энэ дэлхий дээр амьд одоо энэ дэлхий дээр бидний тийм ээ харилцаж болох бүх зүйлүүдээс хамгийн одоо таашгүй нууцлаг урдчлан одоо үрдүнг харахад тийм ээ хамгийн хэцүү ийм зүйл бол хүн юм аа гэж ингэж сэтгэл судлалд бол олон газар бичсэн байхыг бид нар олж харж байна. За хүнтэй ажилладаг ажил мэргэжил маань харилцаан дээр суурилж явагддаг. За тэгээд харилцаан дээр суурилж явагдахдаа одоо хэд хэдэн онцлогуудыг өөртөө агуулж идэг ах нь. За энэ нэгдүгээрт бол одоо өдөр бүр маш олон хүнтэй харилцаж ажилладаг. За харилцаж ажилнаа, харилцнаа гэдэг маань өөрөө юу хэлдэг вэ гэхээр одоо уулзсан хүн болгоноо, тийм ээ харж байгаа хүн болгоноо хүн болгоныхоо тухай мэдээллийг одоо тархин дотроо боловсруулж хэлж байгаа үгийг нь сонсож ойлгож хүлээж авч ингэж байхыг бол бид нар харилцах гэж хэлээд байгаа. За тэгээд ингэснээрээ бид нар бол яах вэ гэхээр маш олон төрлийн сэтгэлийн хөдөлгөөнийг өөртөө дотроо мэдэрч байдаг. Хүн болгоныг харахтаа бид нар өөр төрлийн сэтгэлийн хөдөлгөөнийг мэдэрч байдаг ахна тийм ээ. За тэгээд тэр болгон дээр бид нар яах вэ гэхээр тэр мэдэрч байгаа сэтгэлийн хөдөлгөөнүүдээ удирдан цогцоолох ийм шаардлагатай тулгардаг. Тэгэхээр энэ сэтгэлийн хөдөлгөөнийг одоо мэдрэх, сэтгэлийн хөдөлгөөнийг өдөртн зохицуулах гэдэг маань бол хүнээс маш их энерг, маш их одоо ухаан, за тэгээд маш их одоо төвчээр, за тэгээд маш их одоо ур чадварууд тийм ээ төрөл бүрийн ур чадваруудыг шаарддаг ийм ажил байгаа. За тэгээд цаашлаад бол эдгээр хүмүүс сэтгэлийн хөдөлгөөнд одоо өртгөөс сэтгэлийн хөдөлгөөнүүдэд өдөртөн зохицуулахаас гадна за тэдгээр хүмүүсийг ялангуяа багш хүн болвол тэдгээр хүмүүст дандаа туслах зорилготой байдаг. Зандаа одоо тайлбарлах, зааварлах, тийм ээ, зааж өгөх, одоо өгөх голдуул одоо яах вэ гэхээр өгөх зорилготой. Авахаасаа илүүтэйгээр тийм ээ өгөх зорилготойгоор ажиллаж байдаг. Тэгэхээр энэ утгаараа бол одоо багш хүмүүс маань бол маш их ачааллыг өөр дээрээ хариуцлагыг тийм ээ. За тэгээ маш өндөр ачааллыг бол өөр дээрээ өдөр тутам үүрч ажиллаж байдаг байх нэ. За тэгээ сэтгэлийн хөдөлгөөний хөдөлмөр гэдэг одоо шинэ нэр томьёо бас орж ирсэн байдаг. Та бүхэн цааш нь судлаад бас дэлгэрүүлээд уншаад үзээрэй. Одоо бид нар бол яг хуу нийтэд одоо нийтийн дунд тогтсон ийм ойлголтоор бол багш хүн гэдэг маань одоо оюуны хөдөлмөр эрхэлж байгаа хүн гэж хэвчлэн тийм ээ ойлгогдод байдаг. За гэвч яг үнийн дэрэг дээрээ бол багш нар бол оюуны хөдөлмөр одоо эрхэлж байгаатайгаа тэнцвүүц маш их хэмжээний одоо сэтгэлийн хөдөлгөөний хөдөлмөрийг хийж байдаг юм аа. Яагаад вэ гэхээр одоо саяны миний ярьсанчлан тийм ээ маш олон хүнтэй маш олон төрлийн одоо ааш цантай за тэгээд олон төрлийн одоо нүүр төрхтэй тийм ээ гадаад төрхтэй тэгээд маш олон янзаар одоо онлын янзын хоолоогоор ярьсан олон янзын соёлтой ийм хүмүүстэй нэг дор харилцаж ажилладаг. Тэгэхээр энэ харилцаа маань өөрөө маш их өндөр ачаалал болж ирдэг байх нэ. За тэгэхээр энийг бол сэтгэлийн хөдөлгөөний сэтгэл хөдлөлийн хөдөлмөрч гэж заримдаа бичээд байгаа. За заримдаа бас сэтгэлийн хөдөлгөөний хөдөлмөрч гэж бас бичээд байгаа. За тэгэхээр бидний ажил бол дан ганц оюуны одоо ачаалал биш. Сэтгэлийн хөдөлгөөний маш өндөр ачааллыг бол бидэнд өгдөг байх нэ гэж хэлэх гээд байна. За мөн одоо бид нараас одоо энэ оюуны юу сэтгэлийн хөдөлгөөний хөдөлмөр маань бид нараас юуг шаарддаг вэ гэхээр маш өндөр сэтгэлийн хөдөлгөөний чадамжтай байхыг шаарддаг.
сэтгэлийн хөдөлгөөний чадамж буюу emotional intelligence гэдэг үгийг та бүхэн бас сонссон бах. Энэ бас одоо Монгол дээр одоо энэ олон төрлийн ном сурах бичгүүд нь бас орчуулагдаад хэвлэгдээд гарцсан. Emotional intelligence буюу EQ гэсэн энэ шинэ ойлголт бол сүүлийн үед гарч ирсэн шинэ ойлголт бол яваад байгаа. За тэгээд энэ одоо өндөр сэтгэлийн хөдөлгөөний өндөр ачаалльтай ажиллах энэ байдал нь бол одоо явандаа тийм ээ хэрвээ одоо хит их байгаад ачаалл нь хит их байгаад за эсвэл одоо тухайн хувь хүн өөрөө ачааллаа зохицуулах тийм ээ амралт ажил эднэраа зохицуулах чадвар муутай юм уу эсвэл одоо зохицуулах боломж байхгүй юм уу тийм ээ ийм байдалд бол ороод одоо удаан хугацаагаар яваад байх юм бол цаашлаад бол одоо сэтгэлийн хөдөлгөөний сэтгэл зүйн хувьд тийм ээ туйлдаж ядрах тэгээд үүнээсээ одоо улбаалаад цаашлаад одоо уран зориг мохох тийм ээ тэгээд ажиллаа одоо хийх сонирхол буурах за ажилласаа хашрах тийм ээ ажиллаас хашрах хам шинж гэдээ бид нар бас олон удаа сонссон байгаа. Тэгээ ажиллаас хашрах хам шинж үүсэх юм уу тийм ээ ийм олон одоо сөрөг үзэгдлүүдийг дагуулж байдаг ийм онцлогтой. За тэгэхээр эндээс цаашлаад бид нар багш хүний ер нь одоо хамгийн багш хүнд байх ёстой тийм ээ хамгийн чухал сэтгэл зүйн шинж чанарууд юу вэ гэд хайж үзлээ. За тэгээд эндээс бол би надад хамгийн их таалагдсан нь бол энэ ecareers.com гэд сэтгүүл байгаа. За энэ сэтгүүлийн бол явуулсан судалгааныхаа үр дүнг танилцуулсан байна. За хамгийн топ буюу одоо хамгийн чухал хэрэгцээтэй гэсэн 5 сэтгэл зүйн шинжийг бол гаргаж ирсэн байгаа. За энд болохоор юу вэ гэхээр хамгийн нэгдүгээрт нь сурах буюу сургах тийм ээ сурах буюу одоо бусдыг сургаж хөгжүүлэх энэ ажил та бол ажлынхаа одоо гол үндсэн хэсэгтээ бол дуртай байх. За тэгээ хоёрдугаарт нь бол цаг зав хичээл зүтгэлээ одоо бусдад зориулах илүүчлэх сэтгэлтэй буюу одоо түрүү бас бид нар ярьжсэн тийм сэтгэл сайхантай өгөх тийм ээ өгөх одоо ийм хүсэл эрмэлзэлтэй ийм хүн байх гэж байгаа. За 3 дугаарт нь болохоор одоо сахилга баттай. За тэгээд сахилга батыг одоо олон зүйл дээр бүх зүйл дээр тийм ээ хэрэгжүүл чаддаг ийм чадвар бол бас одоо багшид заавал байх ёстой юм сэтгэл зүйн шин чанараа гэж ингэж тооцогдсон байна. За тэгээд дөрөвдүгээрт нь болохоор харилцааны уур чадвар буюу одоо бусадтай холбоо тогтоох чадвар тийм ээ. За холбоо тогтоохдоо мэдээж эерэг холбоог тогтоох. За бусдын сонирхлыг ялангуяа оюутнуудын тийм ээ оюутнуудын сонирхлыг татах. Тэгээд оюутнуудын хүндлэлийг хүлээх. Ийм харилцааг бол тогтоох чадвартай байх гэж орсон байна. За 5 дугаарт нь болохоор багш хүн болохоор маш сайн сонсогч байх ёстой гэсэн. Сайн сонсогч байснараа тийм ээ одоо давуу талууд нь гэх юм бол одоо оюутнуудыг ойлгож хүлээж аавн тийм ээ. За ингээ ойлгож хүлээж авснараа бол өөрийнхөө ажлыг бас дүгнэх боломжтой болно. За мөн одоо ойлгож хүлээж авснараа юу хэрэгтэй байгааг тийм ээ одоо цаашид оюутнуудад юу хэрэгтэй байгааг өөрийнхөө ажлыг яаж сайжруулж болохыг за тэгээд сайн сонсогч байснараа одоо өөрийнхөө харизмыг бас дэвшлүүлэх тийм ээ бусдад таалагдах оюутнуудын сонирхлыг татах ийм боломжтой болж ирдэг ахнаа. За яг хөө мэдээж бол энэ сэтгэл зүйн байх ёстой сэтгэл зүйн шин чанарууд гэдэг дээр бол маш олон зүйлийг хэлж болно. Гэхдээ бид нэр одоо товчхон ярьж байгаа учраас юм гол зүйлүүдийг хамгийн чухал гэсэн юм 5 зүйлийг бол хэлээд ингээд цаашаа явъя.
За тэгээд сэтгэлзэн одоо хувьд тиймээ бид нар ингээд дөнгөж цай ингээд хүнд багш гэдэг маань ингээд хүнтэй харилцах ажил мэргэжил учраас одоо маш их сэтгэлзэн хүнд ачааллтай ажилладаг ийм ажил юм байна гэд яриад байгаа. Тэгэхээр багшд бол тулгардаг сэтгэлзэн асуудлууд гол асуудлууд юу байдаг вэ гэд ингээд хайгаад үзэхээр ерөнхийдөө сэтгэцийн эрүүл мэнд болон одоо сэтгэл зүйн тулгамдсан асуудлуудын хувьд бол багш нар бусад мэргэжлүүдтэй харьцуулахад тийм ч их доогуур орсон ч юм уу тийм ээ эсвэл илүүтэй их сэтгэл зүйн асуудалд өртсөн гэдэг ч юм уу ийм судалгаанууд бол тэр болгон байдаггүй юм байна. Гэхдээ үүнийг нь бас юутай холбож тайлбарласан байсан бэ гэхээр ерөнхийдөө боловсролын одоо төвшин одоо дээд боловсралтай тийм ээ боловсролын төвшин өндөртэй байх тусмаа одоо хүмүүсийн хүний өөрийнх нь бас би болон одоо сэтгэл зүйдээ тавьдаг анхаарал эднэр бол илүү сайжирч ирдэг. За тэгээд үүнтэй холбоотойгоор бас багш нарын дунд бол одоо сэтгэлзэн тулгамдсан асуудлууд бол бусад мэргэжлүүдтэй харьцуулахад илүү их бол биш байж болох юм аа гэсэн ийм тайлбарыг бас өгсөн байлээ. За тэгтээ их сонирхолтойгоор одоо багш нарт бол Америкийн нэгдсэн улсад хийгдсэн судалгаагаар 2006 онд хийгдсэн судалгаа л та тий. За энэ судалгаагаар бол чих хамар хоолон өвчнүүд, за тэгээд арьсны өвчнүүд, нүдний өвчнүүд, нүдний хараа муудах өвчин баг тийм ээ. За нүдний хараа муудах өвчнүүд бол багш нарт хамгийн их тохиолдож байна гэсэн ийм дүгнэлт бас гарсан байна. За харин стрессийн хувьд болохоор одоо багш нар нэлээд их стресс дүрттдэг гэсэн ийм тоо баримтууд юу судалгаанууд бол маш их байна л да. За жишээ нь бол юу гэхээр 2018 онд бас Америкт хийгдсэн судалгааны үр дүнгээс харахад нийт багш нарын одоо 26% нь бол багшийн ажил гэдэг маань хит их стресстэй ажил юм а гэдэг энэ өгүүлэмжтэй бол санал нийлж байсан байна. За тэгээд энэ стресс үүсгэж хүчин зүйлсэд бол хамгийн их дүрдэгцэн зүйлс нь ажилттай холбоотой дүрм журмууд, дотоод дүрм журмууд хит их ойрхон өөрчлөгдөх. За тэгээд ер нь бол өөрчлөлтүүд маань тийм ямар ч төрлийн өөрчлөлтүүд бол одоо стрессийг өдөөж өгдөг байгаа тийм ээ. За тэгээд удирдлагын хэв маягад, за тэгээд хамтран ажиллах стийн таагүй харилцаа зэрэг ийм зүйлсүүд бол стрессийг нэмэгдүүлж байна гэсэн ийм сонголтууд хийсэн байна. Гэхдээ манай дээр энэ судалгаа хийгдээгүй гэдгийг ойлгоорой тийм ээ. За хэрвээ манай дээр судалгаа ийм судалгаа хийгдэх юм бол бас үр дүнгууд нэлээд ялгаатай гарах байхаа гэж бодож байна. За тэгээ цааш нь энэ цар тахлын одоо үеийн онцлогийн тухай бас ярихгүй гэж болохгүй тийм ээ заашгүй бид нар мэдчих шаардлагатай. Тэгэхээр цар тахлын үед бол багшийн ажлын байрны стресс бол бусад мэргэжлийн одоо ажлын байрны стресстэй харьцуулахад маш их өндөр хуваар бол илүү их өндөр хуваар бол нэмэгцэн гэдгийг олон судалгаанууд хэд хэдэн судалгаанууд бол батлсан байгаа. Жишээ нь энд нэг л судалгааг би олж байгаа одорцсон. 2020 онд бол Америкийн нэгдсэн улсад багш нарын 4 багшийн тутмын одоо 3 нь буюу нийт одоо 75% нь бол өөрийгөө сүүлийн жилд ажлын байрны стресст маш их ойр өртсөн гэж ингэж үтсэн байна. За тэгээд сэтгэл гутралын хувьд бас сэтгэл гутрал буюу одоо бид нар депресс гэж ингэж яриад идэг тийм. Тэгээ сэтгэл гутралд өртсөн одоо багшийн өөригөө сэтгэл гутралд өртсөн гэж үзэж байгаа ийм багшийн хувь бол 27%. А гэтэл бусад ажил мэргэжлүүд дээр бол өөригөө сэтгэл гутралд өртсөн гэж үзэж байгаа нь 10%тай ийм гарсан байх жишээтэй. Тэгэхээр эндээс одоо юу харагдаж байгаа вэ гэхээр багш нарын ажлын байрн дээр одоо хамгийн их тохиолддог асуудал бол стресс юма гэдэг тийм ээ стресс юма ажлын байрны стресс юма гэдэг ийм асуудал бол байнга яригдчихэйдгээ. За
Харин одоо энэ судалгаан дээр тийм ээ одоо стресс үүсгэж байгаа хүчин зүйлүүд нь бол хамгийн их дурдахцсан хүчин зүйлүүд нь суралцагчтай тогтмол холбоотой байхад үүссэн хүндрэлүүд. Хоёрдугаарт нь суралцагчдын оролцоог хангахад хэцүү байсан гэдэг ийм хоёр асуудал бол бас нэлээд өндрөр тавигдсан байдаг ахнаа. Бас энийг одоо Монголд хийгээгүү гэдгийг те санаараа. За Монголд бас энэ төрлийн судалгаанууд хийгдсэн байгаа болол одоо мэдж байгаа судалгааны үр дүнгуудээс танилцуулах боломжтой юм багшаагаа бол бас миний ярианы дараа танилцуулж болно шүү. За иймэрхүү байдалтай байдаг цар тахлын үеийн стрессийн байдал багш нарын хувьд бол илүү техник. Энийг бас ойлгоход бол бас биднэрт бол илүү ойрхон төхөм тийм ээ маш их ойлгомжтой байгаа. Яагаад гэвэл багш гэдэг маань өөрөө одоо мэдлэгийг түгээж байгаа, мэдлэгийг одоо дамжуулж байгаа ийм хүн. За тэгээд энэ мэдлэг түгээх дамжуулах гэдэг энэ ажил маань өөрөө одоо face to face буюу тийм ээ бичлэн ингэж танихмаар уулзаж би бинийгээ хараад нүдээ харалцаад тийм ээ нүүр нүрээ харалцаад ингэж ярьж бэж болвол хамгийн хурдтай явагддаг ийм үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр бид нарт бол энэ онлайн цахим одоо цахимаар хичээл явуулж байгаа энэ үйл явц маань биднэрт бол маш их стрессийг бол авчирсан байх болзошгүй. За тэгэхээр одоо стрессийн тухай одоо мэдээж бид нар цаг бага учраас одоо багшийн сэтгэл зүйн одоо бүх асуудлуудыг ярих бол боломжгүй. Тэгэхээр стрессийн тухай бол товчхон бас танилцуулаад ингээд стрессээс бас гарах аргууд, тийм ойр зүрийн аргуудыг бас товчхон танилцуулаад явъя гэж бодсон. За, ер нь ажлын байрны стрессийг бол тодорхойлохдоо тийм ээ. За, ажилтны мэдлэг ур чадвар бололцооноос одоо давсан ажлын ачаалал, ажлын дарамт, ажлын шаардлагууд бол ажлын байрны стресс үүсгэдэг гэж ингэж үздэг. Тэгэхээр энэ одоо стресс үүссэн нь бол яаж илэрдэг вэ гэхээр одоо тухайн ажилтны одоо багшийн бие махбод сэтгэл зүйн хариу урвалаар бол илэрдэг. За энэ бол хариу үйлдэлүүд нь бол мэдээж дандаа сөрөг хариу үйлдэлүүд байх жишээтэй тийм ээ. Одоо уурлах, бухимдах, бие махбод өвдөх тийм ээ. Ядрах гих мэдчлэн ийм байдлаар бол ажлын байрны стресс илэрч гарч ирдэг байгаа. За тэгээд бие махбод сэтгэл зүйн асуудлууд тий хувь хүний төвшөнд бол бие махбод сэтгэл зүйн асуудлууд маш их үүсдэг тий. Яг одоо зарим нэг их өндөр стресстэй хүмүүсийг харахад яг бие махбод дотор нь одоо өвдөд байгаа эргэтэн байхгүй мөртлөө одоо бие нь бүхлээрээ өвдөд идэг тийм ээ бие нь ядраад идэг. Тэгээд шинжилгээ хийлгээд ингээд эмнэлгээр явхаар олигтой юм хариу гарч ирдэггүй анш тогтддоггүй ч юм уу тийм ээ. Ийм байдлаар бол бие махбодын хувьд ядарч өвддөг. За тэгээд сэтгэл зүйн хувьд бол одоо маш их унтуутсан тийм ээ орчин тойронд унтуутсан төгшөөсөн тэгээд бүр одоо цаашлаад хүндрээд ирэх юм бол тийм ээ одоо амьдралаас зориг олж харахаа болсон тийм ээ амьдралын утга учирыг ухраа хүртэл одоо ингээд алдсан ч юм уу тийм бүр ийм хүнд асуудлуудад хүртэл орсон бас явж л байдаг. За тийм цаашлаад болвол одоо нэр хүнд нийгмийн харилцааны асуудлууд үүсэж болно тийм ээ. За гэр бүлийн асуудлууд үүсэж болно. Нийгмийн харилцаа гэдэг маань одоо гэр бүлийн маань хүрээчсэн аваад үүсэж штэ тийм ээ энэ дотор. За тэгээд мэдээж яах вэ гэхээр амьдралын чанар мудах энэ нь нэргээд одоо нийгэмд нийгмийн одоо тогтолцоонд сүргээр нөлөөлөх тийм ээ. Ийм одоо хортой нөлөөнүүд бол бүх төвшин дээр бол харагдчихдаг байх нэ. За тэгээ энэ чи болохоор бид нар хүнтэй ажиллах
ажил мэргэжлийн одоо хүмүүст зориулсан ажлын байрны стресс бууруулах зөвлөмж гээд энэ зөвлөмжийг бол авч ирсэн. За хамгийн одоо энэ чинь онцлог тийм ээ бусад одоо юмудаас бусад мэргэжлийн одоо ажлын байрны стресс бууруулах зөвлөмжүүдээс ялгаатай нэг зүйл энд байгаа. За энэ нь юу вэ гэхээр одоо хамгийн нэгдүгээрт хоёрдугаарт бичигдсэн. Таны ажлын одоо бүх хэсэг бол мэдээж танд стрессийг бол төрүүлэхгүй байгаа тийм ээ. Тэгэхээр ажлын чинь одоо яг ямар хэсэг, яг ямар ажил нь таныг хамгийн их стресстүүлж ядрааж ингэж байгааг бол олж тогтоох, ойлгож мэдэх, хүлээн зөвшөөрөх тийм ээ. Энэ явц маань энэ үйл явц бол маш их чухлаа гэж ингэж бичсэн байлээ. Тэгээд энэ үйл явцыг олж тогтоогоод ойлгож мэдээд хүлээж авсны дараа энэ үйл явцтай сэтгэл зүгээ бэлдэж өөрийгөө бэлддэг. Хэрэв энэ одоо стресс их төрүүлдэг тэр ажлаа тухайн тэр ажлыг хийх өдөр одоо тустай байдаг бол тэр өдрийг бол одоо маш нарийн төлөвлөөд яаж хийхээ урьдчилж бодоод бэлтгэлээ хангаад сэтгэл зүйн хувьд болон одоо бусад бэлтгэлүүдээ хангаад тэгээд одоо хүчээ бас тэр ажилдаа нөөцлөх тийм ээ нөөцлөх ийм одоо арга хэмжээнүүдийг авч сураарай гэж ингэж зөвлөсөн. За мөн тэгээд цаашлаад бол ажлын байрн дээр одоо тусламж дэмжлэг авдаг, за сэтгэлдээ хуваалцдаг тийм ээ. За цайны цагаараа одоо скен зур хөвчөлтэй юм ярилцдаг тийм ээ. Сэтгэл юу би биентэйгээ чөлөөтэй байж чаддаг. Ийм найзуудтай байх нь бол их чухал гэж ингэж үздэг. За мөн одоо ажлын цаг болон одоо ажлын бус цагийг бол хооронд нь маш сайн ялгаж өгөх нь бол маш их тустай байдаг. Ялангуяа одоо юм цахимаар бид нар хичээлж байгаа үед тийм ээ оюутнуудтай холбоо одоо юу гэдэг хамгийн ихний хичээл дээр л одоо анхааруулад өглөө 9-оос орой 6 цагийн хооронд одоо ийм утсаар холбогдорой, ийм хаягаар холбогдорой гэдэг ингээд анхааруулад хэлцдэг. Миний хувьд бол тийм ээ анхааруулад хэлцдэг. Тэгээ ажлын бус цагаар багш руугаа битгий бичээрэй, битгий яриараа гэд. Багш нь ажлын бус цагаар утсаа авахгүй шүү гэд ингээд хэлцдэг байгаа. За тэгээд ер нь бол орой цагийн хичээлдээ л биш бол орой 6-аас хойш бол аль болохоор яг ажлын тухай бодохгүй, ажлын тухай ажлыг хийхгүй тийм ээ өөр зүйлсэд одоо цагаа зориулах гэр бүлтэй ч юм уу тийм ээ өөрийнхөө одоо эрүүл мэнд гоо сайханда цаг зарцуулах ч юм уу тийм ээ ийм байдлаар бол орой цагийг өнгөрөөж сурах бол их чухал гэж би бодож байна. Ягаад вэ гэхээр миний одоо ажиглалтаар бол багш нар дунд маань одоо орой сууж ажиллаа хийдэг тийм ээ гэтэл одоо орой суугаад ажиллаа хийцэн байхад маргааш нь өглөө нь одоо маш ихт одоо ингээ хүмүүс уцтаад хүүхдүүд уцтаад оюутнууд уцтаад ингээд өгдөг тийм ээ ийм одоо байдлууд бол маш их ажиглагддаг учраас багш нарт ер нь амрах цаг их гарахгүй байна уу да гэж ингэж харагдаад идэг байгаа. Ер нь бол зүгээр хувийн зүгээсээ тийм ээ бас ингээд зөвлөж хэлэхэд бол гэр бүлтэйгээ цуг одоо тоглоно гэдэг ч юм уу тийм ээ эсвэл хоол хийж идэх гэдэг ч юм уу за эсвэл тэр өөртөө хувийн цаг гаргаж ийна гэдэг маань ч юм уу тийм ээ эдгээр маань болвол одоо ажиллаас чухал биш эсвэл одоо ажил хамгийн чухал гэдэг ийм ойлголт бол хүмүүс дунд бас их яваад тах шиг гэдэг. Тэгэхээр энэ бол одоо тэр гэр бүлтэйгээ ялангуяа тэр цаг өнгөрөөж байгаа, хоол хийж идэж байгаа ч юм уу тийм ээ. Энийгээ бол яг л одоо тухайн өдөр хийх ёстой нэг зүйл гэж ингэж бодох тийм ээ. Ажлынх нь одоо нэг хэсэг өөрөөр хэлэх юм бол заавал хийх ёстой зүйл гэж бодох. Тэгээд ажилласаа одоо хит их
ажлаа бол хит их чухалчилж одоо заавал нэгдүгээрт гэж ингэж тавихаас зайлс хийх тийм ээ. Энэ байдал бол бас их тустай байгаа. За, өөртөө зориулах цагийг тусгайлан гаргах гэж юм тийм ээ. Өдөр тутмын амьдралдаа эрүүл зөв хэвшлүүд тогтоох гэж байна. Тэгээд дасгал хөдөлгөөн, байгалийн сайхан зэрэгт одоо гарч байх гэж байна, тийм ээ. За, эдгээрийг бол бид нар бас харьцангуй сайн одоо хэрэгжүүлж чаддаг ийм зөвлөгөөнүүд баха. За, тэгээд одоо цаашлаад бол одоо юм стрессийн тухай ярьж явах явцад энэ ажил амьдралын тэнцвэрийг хадгалж сурах, тийм ээ. Тэнцвэр гэдэг маань одоо нөгөө work life balance гэд тэрийг хэлээд байгаа шүү дээ, тийм ээ. Гэтэл балансыг одоо хадгалж чадах энэ чадвар бол одоо стрессгүй амьдрахад бол маш их чухал нөлөөтэй байдаг байгаа. Тэгэхээр энэ ажил амьдралын тэнцвэрийг хадгалж байх нь бол стрессээс урьдчилан сэргийлэх одоо хамгийн гол арга байдаг. Тэгэхээр энэ чинь бол одоо бас ойр зүрийн зөвлөгөөнүүдийг бичсэн байна. Ер нь бол одоо ажлуудыг юмсыг хойш нь тавиад бид нар одоо дараа цаг гарахаараа дараа амархаараа гэж айгүйх ингэдэг тийм ээ. За, тэрнээс болоод юу болдог вэ гэхээр бид нар ингээд сэтгэлтэй гомдол хураагаад жижигэн юм гомдлуудыг хураагаал яваад идэг. Тэгээ би өөртөө цаг гаргаж чадаагүй, би амар чадаагүй. Тэгээ би дараа ангина гэж бодсон чинь амархаараа тэгнэ гэж бодсон чинь одоо амжаагүй. Гэт ингээд яадаг вэ гэхээр бид нар жижиг гомдлуудыг хураагаад явсаар байгаад нэг өдөр бас гинт тесрэх тийм ээ. Нэг өдөр одоо нөгөө гомдчихсэн жижиг сэтгэлүүд маань цөхрөл болоод бууж өгөх юм уу тийм ээ. Ийм одоо хүнд байдалд бас очих боломжтой байдаг. Тийм учраас бид нар ажлыг тэгээд одоо ажлаас бусад амьдралынхаа талбаруудыг тийм ээ одоо яг нэгэн одоо ижил төвшөнд авч үзэж аль болох одоо өөрийгөө стресст бахуртуулах ийм арга хэмжээнүүдийг авч чаддаг байх нь бол бид нарт маш их ач холбогдолтой ийм чадварууд байгаа. За, энэ болохоор зүгээр юм жижигхэн одоо юм юуны харилцааны онцлогийг тийм ээ тухайн хүний харилцааны онцлогийг гаргаж ирдэг гэх юм тодорхойлж өгдөг хэлбэршүүлсэн тест байгаа. Тэгэхээр эндээс бид нэр болохоор энэ аквариум загсуудыг харж байна. Гурван төрлийн загс байна. 1 2 3 гэд тоогоор тэмдэглэсэн байгаа зү, тийм ээ. Тэгэхээр энэ аквариумын загас хэрвээ би аквариумын загас байсан бол энэ гурван загасны аль нь байх байсан бэ гэд өөрөөсөө асуухад тэд нэг хариултад үздээ. Тэгээ би хариултуудыг нь жижигэн тайлбар хариултууд байгаа. Хариултуудыг нь та нарт бас уншаад өгье. Би нэгдүгээр загастай идэлгүй ижилхэн бэ нүү? Одоо ингээд ажлын байран дээр ялангуяа тий. Ажил дээрээ байж байхдаа би нэгдүгээр загастай ижилхэн байдгүй. 2 дугаар загастай ажиллах юм бидгүү. Эсвэл би 3 дугаар загастай ажиллах юм бидгүү. Гэт хариулт үзээрэй. За, тэгээд бүгдээрээ харъя. 1-р загсыг хэрвээ сонгосон болвол тийм ээ. Хэрвээ 1-р загсыг сонгосон болвол нийтч эвсэг хүмүүст дуртай. Олон найз нөхөдтэй, найз нөхдүүд нь бүгдээрээ танд их сайн байдаг. Ойрын хүмүүсийн өмчөрхөх хандлагатай, үүнээсээ болж бас асуудалд ордог. За, өөдрөг сайхан цантай. За, тэр цангаараа иргэн тойрно, хайртай хүмүүсээ одоо цаашид ч гэсэн гэрэлтүүлж яваарэ. За, сул талууд нь гэх юм бол харилцаан дээр ялангуяа тийм ээ харилцаанд бусадтай харилцаж байгаа үедээ засууштай сул талууд нь бол хүний хэрэгт хит их дурлалдаг байж магадгүй гэж юм тийм ээ. За, ойрын хүмүүсээ өмчрөхдөг, ховж ивэх ярих гадтайдаг гэж юм. За, бас хит шүүмжлэмтгий ханддаг тийм ээ. Юмд одоо шүүмжлэмтгий хандаад байж магадгүй гэсэн мэн. За, хэрвээ 2-р загсыг сонгосон бол
хүчтэй зоригтой шийдэмгийн хүн гэж байна тийм ээ. Удирдан зохион байгуулах, бусдыг үлгэрлэх тал дээр явьяастай. Асуудалтай зоригтойгоор нүүр тулж шийддэг. Ойр татны хүмүүс таныг өөрийн хөрөө хатуу гэж шүүмжилдэг байж магадгүй. Гэхдээ та бүхнийг тэдний сайн сайхны төлөө хийдгээ. Гэсэн мэн. За сул талууд нь болохоор өөртөө хит их ихтгэлтэй өөрийнхөө зүтгэдэг зөрүүддүү ахна шүү дээ тийм ээ. За тэгээ бусдыг сонсох үзэл бодлыг нь хүндэтгэх тал дээр сул байж магадгүй. За тэгээ бусдыг дутуу үнэлдэг байж магадгүй. Бусдын үгийг сонсохтой муу байж магадгүй гэдэг гисэн байна. За хэрвээ 3 дугаар зэгсийг сонгосон бол та бол өөрийн гэсэн жижиг ертөнцийг бүтээж тэр дотроо бусдаас тасран амьдрах дуртай хүн гэж байна. За бусдын хэрэгт хошууд өрдөггүй. Таны хувьд өөрийн хүсэл хэрэгцээ гэдэг бол хамгийн нэгдүгээр тавигддаг. Заримдаа бусдад туслах, бусдын төлөө өөрийн эрх ашгийг хойш тавих явдалд унтууцдаг. За мөн бусдаас шүүмжлэл, заавар зөвлөгөө авах дуртай биш ээ гэсэн мэд. Сул талууд нь бол өөрийн эрх ашгийг хит өндөрт тавих, бусдын хэрэгт хит хаан хандах, бусдаас шүүмжлэл хүлээж авах дурггүй байх гэж байна, тийм ээ. За, ийм тестийн хариунууд гарсан байна. За, та бүхэн тэгээд энэ тестийн хариу заавал юм амар 100% үнэн байх бол албатай биш. Хэрвээ одоо төстэй юм шиг, тийм ээ, ингэж санагдсан бол бас харилцааныхаа явцад анхаарат үцгэд гимгүй шүү. За та бүхэнд ингээд ер нь миний ярих юм бол ингээд дуусж байгаа. Харин миний ментиг явуулж өгөх юм болоо яах юм бол би сайн. За тэгье. За баярлалаа чилмөгшө. За шууд найдан багша чилмөгшийн ментиг ажиллаа тийм ээ. Өнө. Аасан дээр гарлаа. За танд шилжүүлээ надам шээ. Кодыг нь бол 4432 677 тий. Та бүхэн зөвлөмжийн асуултанд хариулж болно. За ингээд зөвлөмжт микрофон шилжүүлье. За хоёрхан асуулт байгаа. Амархан асуултууд зүгээр одоо ярилцах сэдвүүд гаргах үүднээс тийм ээ. Ийм асуултууд асууж байгаа. За нэгдүгээр асуулт нь болохоор багш хүн яагаад сайн сонсогч байх ёстой вэ гэсэн асуулт байгаа. Хариултуудын сонголтууд 4 сонголт байгаа. Тэгэхэд 44, 32, 67, 7. Ментирийн код нь ороод бүгдээрээ хариулт өгөөд ямархуу хариулт гарч ирэх нь бас харъя. Анаа дээрчлэх тусмаа тэр чадвар дутуу гэсэн үг. Байна уу? Байна уу? Энэ юу юм шиг байна? 5 оноо нь одоо тэр чадвар их л гэж ойлгоод байна шүү дээ. Хамгийн бага бол нэг юм болов. Тэрийг тодруулаад өгөөч. Найдан багшаа. Оо. 1-ээс 5 хүртэл онооны баалаар үнэлж шүү дээ энэ асуултуудын хариултыг. За 5 нь одоо эхний асуулт нь ягаад 1-ээс 5 гэж байгаа юм бол эхний асуулт нь болохоор соортлохоор байгаа шүү дээ. Тэгээ одоо дэлгэцэнд гарцсан байна шүү дээ. Хамгийн их одоо тийм зөв хэрэгтэй сайн гэж үзэж байгаа эхний сонголтоор дөрвөн зүйлээс айлтгийг. Үгүй байна багш. Бид нар яваад орохлоор дараагийн нөгөө хоёр дахь руу орчод амлаа сайн сонсож байхад хамгийн чухал их дутагдж буй ур чадварыг юу гэж бодож байна вэ гэдээ хоёр руу орчих юм. За. За тэгвэл дахиад эхэллээ шүү хүмүүсээ. За дахиад эхэллээ. За асуулт бол энийгээр эхэлж байгаа. Дэлгэцэнд байгаагаар эхэлж байгаа шүү. За энэ дээр чигээр байна тий. А зүгтээ. Цөлөн багш магшаас асуух асуулт масуулт төр байхгүй юм уу? Дараа нь байгаа байгаа. Бидэрт хилцүүлгийн цаг байгаа шүү дээ ахаа. Аа за. Байх юм уу багш? За асуултуудын маань хариултууд нь
Аюутнуудыг ойлгож, тэдэнд тусалж, тэднийг урамшуулан дэмжихийн тулд багш хүн сайн сонсогч байх ёстой гэж байгаа. За мөн бусдыг сонсноор өөрийн ажлын үр дүнгийн тухай мэдэж авах боломжтой учраас гэж байгаа. За мөн энд дурдсан бүх шалтгаанаар гэсэн хариулт байгаа. За тэгээд эерэг имиж харизм бүрдүүлэхийн тулд сайн сонсогч байх ёстой гэж бас байгаа. Энд бол нэг юм зөв хариулт иднэр гэж байхгүй. А гол нь бол та нарын санаа бодлыг тийм ээ хуваалцах. Тэгээ бусдынхаа санаа бодлыг бас харж өөрийнхөө санаа бодолтой харьцуулах, хилэлцэх тийм ээ ярилцах ийм л одоо санал бодлоо солилцох зорилготой гэдгийг анхаараа. За 150 орчим багш байсан. За түүнээс одоо гэж 3-ны 1 нь буюу 50 орчим багш саналаа өгсөн байна. За 50 багш өгсөн байна гэдэг чинь овоо олон болчлоо тий. Хамгийн нэгдүгээрт ямар хариулт явж гинөө гэхээр оюутнуудыг ойлгож, тэдэнд тусалж, тэднийг урамшуулан дэмжихийн тулд багш хүн сайн сонсогч байх ёстой гэж. Тийм ээ? Багш хүн сайн сонсох сонсогч байх ёстой. За энэ бол миний одоо бодлоор тийм ээ одоо хамгийн энэ одоо сайхан сэтгэлтэй хариултыг хамгийн сэтгэл сайхантай хариулт өөрийнхөө төлөө биш тийм ээ а өөрийнхөө харизм имижийн төлөө биш а өөрийнхөө ямар нэгэн байдлаар өөрийгөө сайжруулах үүднээс биш харин яг оюутнуудын оюутнуудыг урамшуулах тэднийг тус тэднийг дэмжих тэднийг тэдэнд туслахын тулд гэж ингэж сонгож байгаа нь бол маш их таалагдж байна. Бүгд тэ олон хүмүүс бол маш илүү олон хүмүүс бол энэ хариултыг бол сонгосон байна. А харин тэр эрэг имиж харизм бүрдүүлэхийн тулд гэдэг хариултыг бол хамгийн цөөхөн багш нар сонгосон байна. За ер нь бид нар цаг бага болохоор дараагийн хурга ороод явах уу? За тэгье. А тэгвэл дараагийн хурга. За бүгдээ ахад refresh дараад юм уу ахад menti.com гэж ороод кодо их юм бол хоёр дахь асуулт гарч ирэх болно. Код нь ижлэх юм байна тий. А тий код нь нэг юугаар явж байгаа. А за код нь ижлэх юм байна. Хоёр дахь асуулт руугаа гарчаад орох юм бол хоёр дахь асуулт руугаа орох юм байна. За сайн сонсогч байхад танд хамгийн их дутагдж буй ур чадварыг юу гэж бодож байна вэ? Энэ бол зөвхөн одоо та өөрийнхөө бодлоор л хариулна гэсэн үг байна. Та өөрийнхөө тухай хариулж гин гэсэн үг. А гэхдээ энд чинь бид нэр юг харах гээд байгаа вэ гэхээр ямар ур чадвар хамгийн их дутагдж байна вэ гэдгийг тийм ээ. Магадгүй бусад багш нарынхтаа бас ижилхэн бэ нүү? Миний надад дутагдж байгаа ур чадвар ижилхэн бэ нүү? Гэдэг ийм байдлаар бол энэ асуултыг өгсөн байгаа. За нэгдүгээрт нь төвчээртэй тайван зан чанар дутагддаг. Хоёрдугаарт нь өөрийн эрх ашгийг хойш тавих чадвар дутагддаг. Гуравдугаарт нь сониуч, эрэлхийлэгч зан чанар дутагддаг. Дөрөвдүгээрт нь оюутныг хөндлөх, хүлээн зөвшөөрөх чадвар маань бага учраас надад сонсох чадвар, сонсох ур чадварт маань энэ одоо чадвар илүү их дутагдж байгаа гэсэн тийм ээ. Ийм хариултууд байна. За түрүүн багш бас асууж байсан тий. Оноо хэрхэн өгөх юм бэ гэх тий. За энэ слайд дээр болж 1-5 оноотой байхаар өгсөн байгаа. Тэгэхээр асуулт болгоно гэж байна. Өөрөө 1-5 одоо ононоос сонгож өгөх боломжтойгоор тий. Слайдаа сонгосон шүү. Тавыг өгөх юм. Тэр нэгшэндээ надаа хамгийн их дутагдж байгаа гэж үзэх юм бол би хамгийн их оноо гэх нөө гэсэн юм байна тий. Дутагдчих байгаа. Гэхдээ илүү их дутагдж байгааг бол тавыг өгнө. Тав. Ер нь бол баг дутагдж байгаа гэсэн үг сонсон ч юм уу. Одоо 52 хүн бас бүгдсэн байна гэсэн үг тий. 52 хүн хариулт өгсөн байна гэсэн үг тий. Аа, миний хоцсон. Аа. Бас л одоо бид нэр
Ерөнхийдөө 3-4 чадвар маань баг эзлэхэн дүү шахуу яваад байна. А тэгтээ биш те. Хамгийн одоо өндөр оноотой байгаа нь болохоор сониуч эрэлхийлэгч зан чанар надад дутагддаг аа гэж ингэж үздэн. За 2 дугаарт нь болохоор төвчээртэй 50 зан чанар надад дутагддаг аа гэж бас үздэн байна. За нөгөө хоёр нь бол харьцангуй арай цөөхөн сонгогдсон байна. За тэгэхээр эндээс бас багш болгон дүгнэлт хийгээд бодно үзье тийм ээ. Бид нарын одоо стресс өндөр байх тусам ачаалл өндөр сэтгэл зүй тайван бус байх тусмаа бид нар бол сайн сонсогч биш болж хувирдаг байгаа шүү тийм ээ. За иймэрхүү байдлаар өнөөдрийн миний ярих зүйл бол ингээд дуусж байгаа. А гэхдээ тэр хилцүүлгийн цаг дээр бас би байж яа. Тэгэхээр надаас асуух асуулт бид нар байх юм бол асууж болно шүү. За баярлалаа Цэлмэг багш та. Баярлалаа. За ихтгэл тавьсан хоёр багш та баярлалаа. За мөн одоо Минтид идэвхтэй оролцож санал өгж байгаа багш нартаа бас баярлалаа. За чатан дээр бас 1-2 гэж тоо бичээд бас санал өгөөд байгаа хүмүүс байна. За Минти рүү орч чадахгүй юм болов гэж бодож суулаа. За ингээд бид бүхэн бол одоо хилцүүлгийн цаг. Тэгэхээр та бүхэн чөлөөтэй асуулт хариулт хилцүүлгийг өргөнөх боломжтой хоёр багшаасаа асууж болно. Эсвэл өөрийн санал хүсэлтийг хэлж болно тий. За хилцүүлэг явж байх хооронд найдан багшаа та оюун багшийн ментиг тавьчих тийм ээ. Тэгэхээр ярилцах байх хооронд та бүхэн мөн оюун багшийн одоо ментид хариулт өгөөд энэ ч бас хилцүүлэгтэй холбоотой юм асуулт энд байгаа хаа гэж бодож. За та бүхэн гараа өргөөд микрофоноо нээгээд ярьж болно. Асуултаа чатаар бичүүл уншиж болно. Байна уу? Байна байна. За цэлмэгшээс асуултсан юу? А за сонсож байна. Та хэл сурвалд очиж ирсэн. Шинжлэх ухааны технологийн сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуульд байгууллагын сэтгэл судлал хөтөлбөрийн багш. Тийм үү. Та яг ямар мэдээ төгссөн? Сэтгэл зүгээр төгссөн юм уу? Судалсан юм уу? Яагаад биднээс стрессээс гарах арга зам заагаад байна? А сэтгэл судлал 2001 онд Монгол Улсын их сургуулийн сэтгэл судлаач сэтгэл судлалын багш нэгжлэх үзсэн. А 2012 онд Солонгосын Корея их сургуулийн сэтгэл судлалын магистр зэрэг төгссөн. Одоо бол сэтгэл судлалын докторант ийм багш байна. А одоо тэгээ ийм багш нар бичээд байгаа. Би энэ нэг юм нэмэж тайлбарлачих гонзрогч өгшөө. А ер нь бол Сэлмэг багш одоо энэ сургалт маань өөрөө хүн төрөлхтөө өөрчлөлтийн менежмент гэж байгаа учраас ерөөсө багшид чиглэсэн л тийм багшийн өөрийнх нь бие хүн чиглэсэн тийм юу байгаа шүү. Багшлах үйл ажиллагааны чиглэлээр бол Сэлмэг багш бол яриагүй гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол бас нөгөө багшлах үйл ажиллагаатай холбоотой оюутантай яаж харьцах уу, хамтрагчтайгаа яаж харьцах уу тэр талаас биш хүн одоо багш өөрөө яах вэ гэдэг дээр л багш хүн гэдэг талаас энэ уншигдсан гэдэг дээр нь бас ойлгоороо банзрагч өгшөө. За одоо тэгтээ аанарын маанарын гэж юм ингэж ярьж мэдэх. Таап юм гэж. Ярьж байгаа юм гэж. За. За ямар ч үс аюу машин асуух гэж таарах юм байна. Аюу нь микрофон хаах. Шүүгээ. Аа тэгээ. За баярлалаа. Тэ. За аюу машин асуултанд та бүхэн тэ хилцүүлэгч явж байгаа хоорондоо бас хариулж байгаараа. Дэлгэцэнд бол өгөгдсөн байгаа. Тэгээ код нь бол 1262 9767 гэдэг. За тэгээд аюу багш бас Я хаагач микээ хаа. А бүгд ястуудтайгаар яж юм асуултандаа очоорой. Та уучлаарай би түрүү асуулт асуугаа шүү банзарч өгшөө төстөө үү. Би ерөө яриаг байгаа шүү. Тийм тийм банзарч өгш биш Арын бол Бөөе Батар гэдэг өгш байсан. Таны микээ банзарч өгшөө. Тийм тийм.
За найдан багш юугаа тавих гэж байна? Ментиметр байршуулах гэж байна уу? Ой гарцсан байгаа юм шүү дэгцэнд. А гарцсан байна. А за за. Тийм ээ би өөр юм дээр пин тавьчихжээ. Уурчлаарэ. За асуулт өөр хариулж болно шүү дээ. Энэ бол нөгөө цуг явж байгаа гэсэн, параллел явж байгаа гэсэн санаагаар явж байна. Нөгөө цагаа хэмнэнгээ асуулт хүмүүс маань өөрсдийн бодлоо нэгтгэжээ яа гэсэн санаа. За та бүхэн асуулт өгвөл микрофоны нэг чөлөөтэй асууж болно. За эндээс хандмаа лагдар жогшаас бас нэг юм комент ирсэн байна. Тэлмэг огштой баярлаа. Тэгэхээр мэрэгжлийн бус хүмүүс, иргэн тойрны одоо хамт ажилладаг хүмүүс бол одоо юу гэж хараад байна гэхэлээ багш хүн юунда стресстдэг юм бэ, тий? Юунда ядардаг юм бэ, юунда ууралсан юм бэ гэсэн хандлага бол үзүүлдэг шүү. Энэ бол бодит байдал гэж ингэж хэлсэн байна. За асуулт байхгүй бол ментигээ оюун багш та. За. За хөө за энэ дээр би асуултаа жоохон ойлгомж юутад тавьчих шиг юм шиг байна да. Яг гоо ер нь бол шууд буюу урвуу хамааралтай тэр хамааралтай бол хамааралтай байгаа. А тэгтээ яг ямар хамаарлын бас хамаарлын агуулах талаас бас би юу авчи гэж бодоод би тэгэн асуултад та нарт яахан буруу тавьснаас болоод зүгээр шууд хамааралгүй гэдгээр бол хариулагдаад ерөнхийдөө яваад байх шиг байна тийм ээ. За тэгвэл найдан багшаа нөгөө нэг асуултын юу яагаад өгөөч тавиад өгөөч ментиг их нь. За тэгээ. За сайжигдчихлээ. За ер нь бол юу саяны тэр одоо яг тэр юу ёс зүйн ухамсарын төвшин бол нийгмийн хөгжлийн төвшөнтэй бол уялдж байгааг түрүүн бид нар бол ярьсан тийм ээ. Аз жаргалын индекс гээд тэгээ одоо манайх хэдгүүрт явж байгаа үлээ манай одоо яг нийгмийн байдал нийгмийн төвшин ямар вэ гэдэг ингээд аваад үзэхэд бол ер нь тийм харилцан хамаарлууд бол байгаа тийм ээ. Тэгтээ яг ямар чиглэл нь илүү их одоо тэр ёс зүйд нөлөөлж гэнүү гэдгийг одоо жишээлбэл тэр аз жаргалын индекс ч юм уу заавал аз жаргалын индекс гэхгүй ч гэсэн одоо тэр нийгмийн хөгжил талаас тэр улс төрийн юу байдал за тэгээд одоо нэг хүн амын одоо орлого ядуурлын төвшин хэл хахуул авилга одоо тэгэл нөгөө танил талын сүлжээ энтгээл ингээд аваад үзэхэд ерөнхийдөө ёс зүйд бол ингээд сөргөр нөлөөлөд байгаа нь бол угаасаа харагддаг шүү дээ тийм ээ. Тэгээч бид нар одоо зөвхөн бид нар энэ одоо насны хүмүүс битгээл одоо дөнгөж одоо цэцэрлэг одоо ерөнхий боловсролын одоо сургуулиас өмнөх боловсрал авч байгаа хүүхдүүд хүртэл яг энэ ёс зүйтэй холбоотой юмнууд ингээ хүндэж тавьж байгаа өөрийн мэдлэгөө тэрийг ингээ нийгмээс ингээд авчдаг. За тэгэхээр ер нь бол ёс зүйд тэр нийгмийн байдал бол тэр нийгмийн төвшин бол маш их нөлөөлдөг нь харагддаг. Ялангуяа багш үнтэй холбоотой одоо жишээлх юм бол багш тухайн оюутантай нөгөө ялгамжтай харьцаад дүнгээр ингээд ялгуурлах юм бол тэр нь эргээд оюутанд оюутнаас багшид ирж байгаа нөгөө сөрөг тэр хандлагыг бол илэрхийлдэг тэр ёс зүйн бас нэг тэм зүйл байгаа. За. За. Оюун багш нэг юм асуу. За. Байна уу? Байна байна. За. Та энэ Финланд, Норвегийн асуудлыг ингээд багш нарын юмнуудыг ярьлаа шүү дээ. Тэглээ. Одоо тэгсэн чинь ингээд шууд ингээд 600 ч юм уу 700 ч юм уу оноотой хүүхдүүд шууд ингээд багшийг сургууд. Одоо би ч шиг багшийг сургууль төгсөн л. За. Шууд ингээд ямар ч юугээр ингээд очно гэдэг нь яг энэ өөрөө яг ингээд таны ярьж байгаа тэр уус ууртай тэр багш нарын ёс зүйтэй холбоотой асуудал. Тэн ямар ёс зүйтэй хүмүүс орж байгаа ямар хүмүүс орж байгааг бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр та ямар байр суурьтай байдгийг юу юм? За би бол би зөвхөн өөрийнхөө л юу бодлыг л ярья. Ягаад гэвэл би нөгөө нэг энэ чиглэлээр нэг их судалгаа хийгээд байдаг биш. А тэгвэл би өөрөө нэгэнт нэг Монголын нийгэмд амьдарч байгаа. Өөрөө багшлаад тэгээ бас ингэж байгаа учраас би
ер нь бол тэнд юу Монголын цаашдын хувь заяг бол Монгол хүн л авч явна шүү дээ. А тэгэхээр Монгол хүнийг бэлтгэж байгаа бэлтгэж байгаа багшийн их сургууль Монгол улсын боловсролын их сургуульд элсэж байгаа багш болох гэж байгаа хүн бол мэдээж ёс зүйтэй тэгээд өндөр одоо төвшний мэдлэгтэй тэгээд тэр одоо тэр хувь хүний нөгөө нэг чадрууд нь аягүй өндөр тийм хүмүүс орж иж мэдээж тэр Монгол хүнийг бэлтгэх ёстой л доо. А тэгтээ яг одоо бол ингэж байгаа шүү дээ. Тэр би энэ эдийн засгийн хөшүүрэг нь яагаад хөшүүрэг тавьсан бэ гэдгийг нь бол ингэж бодож байгаа. А одоо нэг хэсэг Монгол улсын тэр их сургууль ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль юу одоо шинжлэх ухааны технологийн их сургууль ч юм уу тийм ээ эсвэл одоо хувийн сургуулиудаас эдийн засгийн санхүү эдийн засгийн их сургууль ч юм уу гэх мэтлэнгээр ингээд хүүхдүүд ингээд гол нь тийм эдийн засаг чиглэлээр олон улсын харилцаа чиглэлээр инженерийн чиглэлээр тэгээ инженер дотроо бүр тэргүүлж байгаа тэр IT технологи ч юм уу одоо тэр уул уурхай өндөр цалинтай уул уурхаар ингээд хүүхдүүд ингээд ороод байлаа шүү дээ. Ингээд ороод байхаар тэр хүүхдүүд чинь өндөр одоо тийм оноотой эсвэл сайн сурлагтай тийм хүүхдүүд чинь ингээд ороод байхаар цаана нь одоо үлдсэн одоо бага оноотой жаахан дундаж сурлагтай ч юм уу эсвэл одоо таархундуу тийм нөхдүүд үлдэж чаад ингээд магадгүй тэр мобис руу үлдэж орчоод байсан байх. Нэг хэсэг. А тэгээд тэрнийг одоо болиулахын тулд одоо тодорхой хэмжээгээр бас одоо төлбөрийн одоо хөнгөлөөд бас хүмүүсийг татах зорилгоор тийм хөшүүрэг хийгдсэн байх гэж би бодож байна. А тэгвэл төрийн бодлогод бол зөвхөн тэр санхүүгийн хөшүүргээр ингэж хүмүүсийг татах ялангуяа авиасыг татах бол өрөөсгөл л дөө. Миний бодлоор бол тэр багш Монгол хүнийг бэлтгэж байгаа багш бол өөрөө одоо биднэрийнхээр бол төгс байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр төгс хүнийг Монгол хүнийг бэлтгэж байгаа төгс хүнийг тэр сургууль одоо илсүүлж яваад бэлтгэх ёстой л гэж би боддог л тоо. Тэгэхээр илсэлтэн дээр л маш зөв тийм журмуудаа гаргаж ирж анхаарах хэрэгтэй байх гэж би бодож байна. За асуултыг хариулт авсан байх гэж бодчих. Батулга Баатар багш гар өгсөн байна та. Тэгэхээр нэгэд асуулт асууно. Батулга Баатар багш. Сайн байна уу? Батулга байна аа. Сайн байна уу? За би Багшийн мэргэжлийн ажиллах институтын арга зүйч Батулга гэж хүн байна. Энэ хоёр багшид би нэг өөрийн санал жигтэй өгсөн. Тэгээд энэ Солонгос улсад бас багшилж үзсэн. Тэгэхээр тэнд бол багш нарын тэгээ багшийн одоо оюун багшийн лекцэн дээр гарлаа. Үнэхээр одоо тийм багшийг ёс зүйгүй багшийг бол айгүй муухан харагдуулах зүйл бол Монголд байдаг. Тэр нь юу юм гэхээр тэр нэг захирлын хөөгчэд юм уу, найзын хөөгчэд юм уу, тэр энд тийм дүн тавьчихдаг. Тэгээд тэр багшийн тавьсан үнэлгээ нь одоо тэр хөөгтийн хувийн иргэдэлч гэсэн тэр аттестатн дээр ингээд бичигдэх энэ бүх боломжийг хангахчдаг. Энэ бүхнийг болоо тэр хөгжилтэй орондоо зохицуулсан байж байгаа. Тэгээд зөвхөн хөндлөнгийн шалгалт авдаг. Хөндлөнгийн үнэлгээ аваад тэгээд тэр дүн ингээ гараад ирэхээр хүүхд өөрөөхөө кодор орж үзчихэд тэгээд дүн гараад ирсний дараагаар хин гэдэг багш заасныгаа одоо багштай өөрөө үнэлгээ өгснээ дараагаар хүүхд өөрөө дүнгөө үзчих болдог ийм одоо гоё маш гоё тогтолцоонууд байдаг. Тэгтэл одоо дээд сургуулийн багш нар бол агшин төвчний үнэлгээг нь үнэлдэг гэж бодож байна. Нэгдсэн шалгалт аваад тэр нь одоо үнэхээр одоо агшин төвшин юм уу ур чадварын шалгаж байдаг бол одоо EBS-д бол тийм байдаггүй. Зөвхөн одоо чэйжилсэн шалгалт авдаг. Тэгээд энэ багшийн тэр өөрийн хүүхэд тавьсан үнэлгээ нь тэр их өндөр хэмжээнд хүртэл тэр хүүхдийг үнэлээд цааш нь дагаж явдаг юм одоо маш ноцтой асуудал байдаг нь одоо жоохон сэтгэл эмзэглүүлж байдаг. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо судлаач дээд сургуулийн багш нар та бүхэн бас энэ дээр ажиглалт хийгээд одоо ёс зүйн энэ одоо нийгэмд болоод байгаа ёс зүйн юм уухай зүйлүүдээс салахт нь одоо заавал та бүхний судалгаа тасуулах ёстой гэж бодож байна. За Цэлмэг багшийн одоо ярьсан сэтгэл судлалын сэтгэл судлал дээр үнэхээр одоо энэ зөвхөн ээлжит хичээл нэг удаа хичээл заахын тулд багш одоо арга зүйг төлөвлөлдөг.
Тэгэхээр одоо дээд сургуульд та бүхнийг ч гэсэн тэр би нэг ийм арга зүй хэрэгжүүл заах гэж юм ч гэдэг юм уу. Тэгж одоо төлөвлөд ордог болов уу яад бол гэж дотроо би бодож байна. За тэр одоо Америкийн болоод энэ хөгжилтэй орны зарим одоо ийм сэтгэл судлал тэр хичээл заах арга дээр ингээд ажиглаад үзэхээр арга зүйг огт төлөвлөдөггүй. Тийм учраас энийг хүүхдийн буруу үйл одоо буруу асуултанд л бүх арга зүй одоо урмангаар өөрчлөгддөг учраас багш өөрөө тийм хэмжээний өндөр ур чадвартай байхыг шаарддаг. Маш их олон арга зүйтэй хувирах чадвартай байхыг шаарддаг. Тийм учраас арга зүйг төлөвлөдөггүй гэж. Тэгэхээр одоо манай боловсролын их сургуульч гэдэг юм уу? Манай их сургуулиудын багш нар та бүхэн энэ хүнтэй тэр хүний онцлог тэр хүний ажиллах арга барил тэрнтэй ажиллах арга зүйл одоо маш сайн олж дээд боловсролтон бэлтгэхэд туслах хэрэгтэй гэж бодож байна. Түүнээс биш одоо яг нэг арга зүй төлөвлөвчөөл тэр нь аягүй модон заавал энийг хэрэгжүүлнэ гэж ингэ явуудаг энэ сургалт руу та бүхнийг бас судалгаа шинжилгээний ажлыг чиглүүлж өгөх ха гэж хүсэж байна. За баярлалаа. Ийм байна. За баталгаажт баярлалаа. Асуулт гээсээ илүү тийм ээ санал сэтгэгдэл гэж ойлголоо. За бандагч огш бас гараа өргөсөн байна. Хариулах байсан уу юм бэ? Энд дээр нэг тодруулах хийчихэ гэж бодож байна сая баталгаагч тер. Тэгэхээр ерөнхийдөө бол би баталгаагчтай бол санал нэг байна. Ер нь бол яг тийм ер нь ёс зүйн асуудал бол маш их байдаг. Ер нь янз янзын хэлбэрийн ёс зүйн асуудлууд бол байдаг. Монголын одоо бүх шатны л тэр одоо боловсролын байгууллагад илэр чих шиг байна. Бид нар одоо яг тэр байгууллагад нь очиж ажиллаагүй ч гэсэн тиймийг нийгмээс бас харж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо яг тэр хувь хүний зан төлөвдөн тохирсон сурах хэв шинжит тохирсон тийм сургалтын арга зүйг сонгоод бид нар тэргээр сургалт явуулж эхлэх ёстой. Тэгэхээр одоо нөгөө neuroscience чиглэл рүү бол бид нар орох чиглэл рүү орчлоо шүү дээ. Тэгэхээр бид нар энэ манай энэ суврал сургалтын нэг нь бол яг тэр одоо суралцсан чиглэлээр багшлахын чиглэлээр бол ер нь бас явагдах юм. За өмнө нь бол бас суралцгын дизайны яаж хийх үү гэх мэтлэнгээр яг тэр хүү суралцагчийн зан төлөвтэй холбоотой тийм бас сургалт хийгдсэн байж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ бас л тэр чиглэл рүүгээ явж ингээд сургалтууд явж байгаа юм шүү. Тэрийг бас материалуудаа бас харж болох юм аа. Хэрвээ өмнөх сургалтанд хамрагдаг бол бас тэрнээс үзэж болох боломжтой байх шүү. Одоо богшийн мэрэгжил дэвшлүүлэх институт руу хандаад гэсэн тийм бодолтой байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За банзрагч багш аруулсан байна. За өнөөдрийн сургалтын амжилттай болоод хоёр ихтгэлсэн багштай баярлалаа. Тэгээд энэ яг тулгумдж байгаа асуудлуудыг яриад байгаа юм байна. Тэр сургалтыг зохион байгуулж байгаа хүчтэйгэн аалмынхын төлөө бас баяр хүргэе. Баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд би хин ихний ихтгчээс ихтэл ганц нэг юм зүгээр харилцан ярилцчмаар санагдаад байгаа бол асуух асуулт. Тэр ёс зүйн этик тэгээд ёс зүй гэж яриад байгаа юм л да. Тэгээд этик тэгээд нөгөө талаараа ёс суртахуун гэдэг энэ хоёр ёс зүй ёс суртахуун гэдэг хоёр ойлголттой л да. Таны дээр слайдн дээр гарч ирсэн л да. Би харин тэн дээр жоохон эргэлзээ л байгаа юм л да. Тэр нэг нь кодлогдсон юм л да гэж л байгаа тийм ээ. Багш тэрэн дээр саналаа сайн яагаад хүчгүй хүмүүс зарим сайн ялахгүй юм л да. За би л өөрөө ойлгоод байгаа. Энэ этик гэдэг чинь ерөөсөө зан суртахууны тухай тэр практик шинж тухайныг л хэлээд байгаа гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ этик дотор одоо этикийн тэр ёс зүй ухааны гэж яг энэ хэрвээ ёс зүй гэж ярих бол тэгээ тэр ёс суртахуунтай эсвэл ёс зүйтэй гэж ярихаас л татгалзаж ирэх гэж байгаа юм л да багшаа. Тэгээд зүгээр ёс суртахуунтай гэж өвчүүл болох юм аа гэж. Гэхдээ би одоо танд ямар заалтаа биш те багш зүгээр ингийн миний зүгээр юу байгаа санал юм байна ба багш. Тэгээд тийм ээ хүлээж авчихын. Тэр ёс зүй ухааны зорилго бол тэр юунаас багшаа яавал сайн үйл бүхий байхыг л тэр хүмүүс заадаг. Хүмүүстэйг сурахад л оршдог. Тэр л одоо практик үүлийг хэлээд байгаа юм л даа гэж. Тэгэхээр тэр үүрдлүүдийг нь л хэлээ. Тэгээ үүрдэл. Тэгэхээр заа суртахуун гэхээр тэр үүрдлүүд л байгаа юм л даа гэж. Тийм ээ. Санал нэг байна. Тийм. Тэгэхээр ёсцоо үүрд дотроос багц та ойлголоо гэж. Дараа нь ярьчараа би яг дуусгалаа гэж. Сайн үүрд дотроос хамгийн одоо гол тэр сайн үүлэнд юу байдаг вэ гэхээр энэ шудраг ёс л байгаа юм.
шударга ёс. Тэгээд тэр шударга ёс яаж сургах вэ гэдэг асуудал байгаа. Тэр ерөөсөө хүлэг хүн байх асуудал яригдах юм багш. Энэ багшийн ёс зүг гэдэг асуудал энд бүр нилээд эдрээт асуудалтай багшийн ёс. Би тань нэг яаж үнэлж байна вэ? Маш сайн ихтгэл тавьсан та багш. Энэ ёс суртахуудаа байх гэдэг асуудал чи өөрөө маш том асуудал. Энийг зөвөр бид ингээд нэг яриа шийдчихчих асуудал хэцүүхэн шулуухай хэлэхэд. Тэгээд энэ ёс зүйн үйлдэл дотор хамгийн гол зүйл нь тэр шударгаас. За тэгээд тэр шударгаас сургаад хүн өөрөө өөрийгөө энэ таньж мэдүүлэх тэр үйлдэл нь сайн сургахчих хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүлэг ёсон дээр л их тулгуурлачих хэрэгтэй маа гэж бодоод байгаа юм багш. Би тэгээд танд баярлалаа гэж хэлэх гэж оролж ирсэн юм да. За баярлалаа. А ер нь бол бас санал нэг байна. Одоо ёс зүй гэдэг ихэр жоохон юм тохируулга орчод байгаа байхгүй ер нь бол тийм бооз. Би бол тэгж бодоод байгаа. А ёс суртахуун бол ерөөсөө тэр төрөл тэгэл одоо тэр гэр бүлдээ хүмүүжж байхдаа тэр ёс суртахууны хүмүүжлүүдийг аваад яваад байгаа гэсэн үг. Би бол тэгж бодож байгаа. За тэгэхээр одоо санал нэг байна. Тэгээ одоо энэ та нар энэ миний асуусан асуултанд одоо ёс зүйтэй багш байхад юу саад болдог гэж бодож байна вэ гэхээр ингээд энэ дээр яг тийм тодорхой юм гарч ирэхгүй байгаа зү бүгдээр ингээд нэг ойролцоо тийм саналуд өгсөн байна багш нар. А тэгэхээр уул нь бол одоо зарим нэгэн асуулт асуухаар шууд нэг нь фокуслаад ингээд томроод ирдэг байхгүй юу? Тэгэхээр одоо энэ ерөөсөө ёс зүй гэдэг юмд бол маш олон зүйл нөлөөлдөг юм байна. Маш олон зүйл дээр бид нар төлөвшөх ёстой юм байна. Тийм учраас одоо энэ дээр бол тодорхой юм. Яг нь нийгмийн байдал, хандлага, танилтал, ажлын ачаалал гэдэг ингээд гарч ирж байна. Тэгвэл ерөнхийдөө бол нэг тийм тархацсан тийм байдалтай харагдаж байгаа. Тэгэхээр ер нь бол ёс зүйтэй байна гэдэг бол би тэр хүн ерөөсө төрхөөсөө ахуулаад тэгэл гэр бүлийн хүмүүжил тэгэл одоо бүх боловсролын бүх төвшний хүмүүжил бүх юунаас л ахвах гэж бодоод байна. Энэ хойно бичсэн тэр хандмаа лавгтарж багшийн бичснэр бол багшийн сургуульд ямар ч ёс зүйтэй хүүхд орж ирж байгаа нь чухал биш. Багшийн мэрэгчлээс суралцсан хугацаанд нь ёс суртахууныг ёс суртахуун за жинхэнэ багш болгон төгсгөн зүйтэй болов уу гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр би бол санал нийлэхгүй байх нэгдүгээрт. А нөгөө талаас бас санал нийлж болох юм. Одоо эн чинь юм их хэцүү байхгүй юу? Одоо хүн бол 5 нас гэхэд аль хэдийн төлөвчдөг гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. А тэгэд яг шинжлэх ухааны үднэс одоо яг хүн судлал талаасаа тэр одоо ялангуяа тэр боловсрол судлал талаасаа бас яг тоонууд хэлэх байх л да. Одоо 1-3 насндаа, 3-5 насндаа, 5-аас хэдэн насндаа ч юм тийм ээ. Тэгэхээр яг одоо төлөвшсөн тийм хүмүүс орж ирэхэд бол ялангуяа нийгмийн байдлаасаа болоод өөрчлөхөд яахан хүндрэлтэй юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Одоо ингээд сургуульд багш болоод ирсэн хүмүүсийг яг тэр сэтгэл зүйн талаас нь, ёс зүйн талаас нь одоо яг тэрэн талаас нь ингэж үзэж л авахгүй болбол одоо тэр дүнгээ худлаа тавьдаг, танил талаар одоо алам тушаал дэвшдэг, эсвэл одоо яадгийн хүний хийсэн зохиол бүтээлийг хуурамчаар одоо хулгайгаар авдаг гихмичлэнгээр тийм янз янз юмнууд бол гардаг л да. Тэгэхээр тэр бол тэр хүний тэр явцын дунд бас ингэ төлөвшөж ёс зүйтэй болохоос гадна бас өөр тийм суур чанар бол байна гэж би бодоод байдгийн. Гэхдээ би өөрөө нөгөө боловсрол судлалын юм уу тийм хүн судлалын чиглэлийн хүн тийм судалгаа хийдэг багш биш учраас бас энэ дээр сайн хэлж чадахгүй нэ. Хэрвээ одоо яг энэ чиглэлээр тэр ангаахынхан ч байж болно. Багш нар бас өөрсдийнхөө санал бодол, өөрсдийнхөө судалгааны үр дүнгуудыг бас энэ дээр ярьж болно. Болно шүү. Тий. За, баярлаа. За дараагийн багш бол Одон Дашнам багш юм уу? Одон Дашнам багш. Гар өгсөн байна. Асуулт асуух байна уу? За асуулт байхгүй бол би энэ чатн дээрээс юу уншиж юм л да. Одоо жишээ нь цай оюун багш ярьлаа. Хүмүүжүүл одоо тэр ороод ирсэн багш болгож байгаа хүүхдийг ёс суртахуун гэх юм уу ёс зүй заах хэрэгтэй хүмүүжүүлэх хэрэгтэй гэх гээд байна л да тий. Одоо сургах хэрэгтэй. Тэгэхээр надаа тэр өмнө чадсан дээр захад бас байгаа гэсэн ийм бодол төрөд байна л да. Хэрвээ одоо нэг хүнийг
тэр одоо юу гэдэг юм бүр одоо захын гэр ороолын нийгмийн бүр дэх хэцүү газар байсан тийм. Энэ хүнийг үнэхээр ёс суртахуунтай ёс зүйтэй хүн болгож болох уу гэдэг асуулт гарч ирээд байна л да. За би яг эргэн тойрныхоо юу яг хүнд ингээ хараад яхад ер нь л анхнаасаа жоохон хүнд нийгмээр хүнд одоо нөхцөлд үүсчихсэн тийм. Би болцсон энэ хүмүүжсэн төлөвшсөн юм ер нь нэг тийм засах хэв шинж байхгүй санагдаад байгаа байхгүй. Жишээ нь зүгээр шүлсэн аяах ярианы хиллэг хийв гэх мэт бодоход яг ингэж болдоггүй гэдэг л нэг асуулт байгаад байна. За би энэ хүмүүсийн юг базаад нэг асуулт болгочихлоо. Ой би суур хүмүүжлийн асуудал байгаа шүү дээ. Ер нь бол тулгуурлаа шүү дээ. Цэрэнжинд багсны асуулт нь хариулт. Суур хүмүүжлэх нь асуудалтар их л наач л их л нөлөөтэй байдаг юм да ер нь. Тэгэхээр бид бас суртыг боловсруулалтын асуудал дээр сургалт хүмүүжлэгээд хоёр функц байгаа л да. Хоёр том үйл байдаг. Тийм ээ. Тэгээ энэ дээр бол одоо жишээр хүмүүжлийн функц нь бол хаана илүү дамгаалдаг одоо тэгэхээр одоо боловсруулалтын шат чатан дээр аваад үзэхээр байна шүү дээ. Шат чатан дээр нэгжүүд тэгээд тэр ерөнхий боловсруулалтын тэр шатанд бол илүү л явагдах юм болов уу гэж боддгий шүү дээ. Юу тэрнт их үнэлэгдэх байх хэвээр. Тэгээд их сургууль тэгсэн хүн хүмүүцсэн хүн л орж ирж байвал тэгээд тэр сургалтын функц нь илүү явах хэвээр юм байна. Тийм. Тэгэхээр миний багш хэлсэн байгаа шүү дээ. Хүмүүжөөгөө хүнд боловсрал эзэмшүүлэх нь босоо оролтод алтан шүд хийсэнтэй адил юм аа гэж байна. Энэ үнэхээр хэлсэн байна. Тэр бид бол өвгдийнхээ одоо сургаалаа суралцах л ёстой юм байна. Тэгээд яг л хэлсэн байдаг шүү дээ. Тэгвэл яг танд юу хариулах гэдэг юм хэрэг тэр суур хүмүүжлэлд их тулгуурлаа энэ тэгээд сая хэн багш оюун багш хэллээ шүү дээ тэр миний асуултанд харилцан ярилцахад энэ ёс зүйн тухай асуудал чинь нэгдмэл нэг тийм байдлаар шууд тодорхойлчих боломжгүй юм аа энэ мэдэн метрик гэсэн харчихал гэж юм л да багш энэ үнэн бохгүй юу тэгэхээр бид нар тийм интеграл сититик тодорхойлт өгчих боломж байхгүй маш олон асуудал дээр л бид нүс ингэж ярилцаж хилэлцэж бижил үр дүн гарнаа л гэж байгаа. Тэгээ багш л тэр олон асуудлыг өнөөдөр өөрөө энэ слайдуудаар энэ лекцээрээ ярьсан доо. Ер нь бол тэгэл тэр энийг ойлгоод авцсан хүмүүс бол болно шүү дээ. Тэгээ цаашаа энэ дээр анализ хийгээл энэ суурлаад явах хэрэгтэй юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Гэсэн баярлалаа. Энэ хэмжээнд үгүй тэгээд өгч дээ. За. За. Ер нь бол их сургуульд төлөвшсөн одоо хүмүүжлтэй хүн орж ирвэл бид нар мэдлэг боловсруулалтаа болгох юм биш. Их сургуульд нь ороод ирсний дараа энэ хүний ахад ёс зүйн өөрчлөлт гэдэг бас хүнд юм байна л гэж би удаа ойлгоод байна тий. Тэрийг бол тэр 10 жил гэр бүлийн хүмүүжлэл цэцэлгийн угаар тодорхой хэмжээр бид бодлого стратегийгээр өөрчлөлт хийх ёстой юм байна л да. За баярлалаа. А болно болно микрофон нээлттэй. Энэ нөгөө ёс суртахуун, ёс зүй гэдэг энэ хоёр ойлголтын талаар эхлээд нэгдсэн ойлголтод болж байгаа энэ асуултыг тавьбал оновчтой болох байсан байх та гэж нэгдүгээр бодлоочд баг руу шилгээсэн тайлбар өгсөн. Ёс зүй болвол суртахуун одоо тухайн одоо ёс суртахууны ойлголтын талаар судлагдсан шинжилгээ. А ёс суртахуун нь тухайн биений төлөвшлийг үзүүлэх гэж ингэж ойлгож байна. Тэгээд одоо хүний хүчлээс хэцүү талаас харах юм бол энэ ёс суртахууны төлөвшөл бол одоо ихэнх хэвлэг байхаас эхлээд төлөвшөөд тэгээд гэр бүлийн орчинд одоо бат суурьтай болоод ингээд цаашаа хөгждөг. Энэ бол зөвхөн одоо за ихтэй сургуульд төлөвшсөн хүнийг аваад мэдлэг олгоод болно гэсэн ойлголт бол бас арайхан биш. Ёс суртахуун бол төлөвшөөд тэгээд хөгждөг. Тэгэхээр энэ хөгжих процесс дээр бид нар бол сүүлийн жилүүдэд үр дүн сурсан сургалтын арга хэмжээг боيو СИДА аюу аргачлал нэвтрүүлээ. Тэр СИДА аюу аргачлал дотор бол тухайн сургалтын эзэмших ёстой төлөвшөх ёстой чадамжийн жагсаалтын дотор мэдлэг чадвар гэдэг хандлага гэж оруулсан байгаа шүү. Тэр зэрэг хандлага гэдэг бол тэр чигээр ёс суртахууны төлөвшлийн агуулга байгаа. Тэр энэ хандлагыг төлөвшүүлэхэд бол ихтэй сургал ялангуяа одоо яг хөтөлбөр суралцагч яг төгсөж байгаа цаашдаа мэрэгчлэн бие хүн болж төлөвшөлт нь одоо суурьд тавьчихсан учраас одоо тэр багаар ажиллаулах төсөлт энэ сургалтаар суралцуулах гэдэг энэ чинь тэр чигээр одоо ёс суртахууны төлөвшлийн асуудлуудыг хүндсэн тийм арга зүйнүүд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол ихтэй сургуулийн багш нар бол
багтунд уурсгалаас ирсэн бэлэн төлөвшсөн хүнд бол мэдлэг өгөөд болон хан одоо энэ явсартуу төлөвшүүлэх асуудал бол бидний асуудал биш ээ гэсэн байдлаар хандсан арай өрөөсөл юм болов гэж бодож байна. Тэгээд энэ явсартууны төлөвшлийн асуудлыг нейросайенс талаас нь судалсан маш олон судалгаанууд байдаг юм байна. Энэ судалгаанууд дээр бүртгэж тодорхойлох юм бол одоо тань мэдлэг хөгжсөн дох үйл явцаас гаралтай одоо дотоод сүрэглэлийн ялгарлалтай холбоотой асуудлууд хүртэл сүүлийн үед яригдах болсон. Тэгэхээр энэ ясо зүйтэй багш байхад юу саад болт гэж бодож байна гэдэг асуултыг арай өөр хэлбэрээр тавьсан бол тэр талууд нас тодорхой ажиллах боломжтой байхаа гэж бодож байна. Тэгээд ойлголтын зөрүүгээ бас арилгаад ер нь сургалтын үйл явц гэдэг бол орчин үеийн хандлагаараа суралцагч төвтэй тэгээ багш нь чиглүүлж учраас багш өөрөө өндөр ёс суртахуунтай үлгэрлэгч байхаас авахгүй ийм одоо нөхцөлөдлийг ихтэй сургуулсан ийм багш нар өмнө тавиад байгаа юм байна гэж харж байгаа даа. Тэгэхээр ёс суртахуун бол төлөвшин, тэгээд хөгжин хөгжих боломжтой гэдгийг л одоо ойлгох зүйлтэй олон гэж бодож байна. Ойлголоо багшаа. Миний бас бодол зүгэл юу байсан бэ те өрөөсгөл байсан байна. Амьял таны юм шүүмжлийг хүлээж авлаа. Бидд бас хүлээж байгаа шүү дээ нэрээ. За би сүүлийн одоо ганц саналаа хэлчих өгшөө. Тэгээ би бас саналаа хэлчихэ энэ хүн дээр хэн байсан явж байсан. Би шууд энэ ярьж байгаа утгыг сайн ойлгоо. Би бол тэгж хэлсэн. Боломж олоё я бусдаа боломж олоё багшаа. Аха. Гэхдээ би яг энэ дээрээс хариулт өгч надад хандаж яриад байсан учраас тэр зөрүүтэй ойлголт авчихсан. За түгэл би ярихаа боллие. Аха за ойлголоо. Тэгээ бусдаа боломж олоё. Аа за би тэгж их яриаг баха. За ёс зүйн нийгмийн хамаарал гэдэг бол зайлшгүй байна уу? За Монгол улс маань сүүлийн 20-30 жил бол нийгмийн шилжилттэй холбоотойгоор бол энэ ёс зүйн асуудал бол үндсэн мартагдаж орхигдсан юм асуудал болсон. За ялангуяа бол ерөнхий боловсруулын сургуулиудаас дамжаад одоо энэ ихтэй сургуулийн түвшинд бол энэ яригдэж эхэлсэн байна. Энэ бол нөгөө сүүр боловсрал гэдэг юм, сүүр хүмүүжлэл гэдэг юм бодвол үндсэндээ одоо ерөнхий боловсруулын сургуульд нөгөө зааж сургах гэдэг юм дээрээс хүмүүжил гэдэг нь бол архитуулсантай бол албатай хаа гэж бол миний хувьд бол үзэж байгаа. За энэ дээр багш нар маань бол санал нийлэх байх гэж бодож байна. За ягаад гэвэл хүн болгоно нөгөө сургах гэдэг л гоё л хандаад нөгөө хүмүүжүүлэх тал нь бол ерөнхийдөө архитуулсан байх гэж үзэж байгаа да. За тэр утгаар ярьсан юм шүү дээ. Цэрэн жимд багшийн асуултанд би тэрийг л хэлээд байсан. Тэгээ буруугаар ойлгож ярих шаардлагагүй байсан юм аа л гэж хариулт өгч байсан шүү. За миний хувьд бол ийм саналтай байна. За баярлалаа очиодрох багштай баярлалаа. За ер нь хэлцүүлгийн цаг маань өнгөрчихсөн би 4:10 өнгөрөөд явчлаа тий. Гүр нилээн бас ширүүхэн мэтгэлцэн дүрэм сторм болж байна. За надад их таалагдж байна. За би юуны төгсгөл та бүхэнд багаараа ажиллах даалгаврыг өгөх ёстой байгаа. Тэгэхээр би дэлгэцээ шийдлээд за миний нөгөөдг нь хаа байна. За юм байна тий. За тэгэхээр та бүхэн магадгүй өнөөдөртөө ашгүй маргааш өглөө босоо тийм ээ. Эсвэл маргааш яг хэдүүлсэн 12 цагтаа ч юм уу сургалт эхлэхээс өмнө багаараа орж дараах зүйлийг ондоо ярилцаарай. За ингээд хэрвээ та бүхнээ сайн одоо үр бүтээлтэй юм бүтээнд гарах юм бол мөн үндсэн сургалтын дээр өнөөдөр яг шиг 5-10 минут яриулъя гэж бид бүхэн бодож байгаа. Тэгэхээр энэ дээр үндсэн за дөрвөн чиглэл байгаа. Дөрвөн асуулт байгаа. Тэгэхээр танай сургуулийн одоо ёс зүйн дүрмд дараах одоо ёс зүйн зөвлөлт байдаг уу? Энэ зөрчигдөж байсан уу? Хэрвээ тийм бол яаж шийдсэн бэ? Тэ хэрхэн сэргийлэх вэ гэсэн энэ чиглэлээр хилцүүлэг өргнүүлнэ үү гэж өсөж байгаа. Тэгэхээр эхний 1-2 дугаар баг бол энэ био ёс зүйн зохицуулалттай холбоотой. 3-4 дугаар баг бол цахим ёс зүйтэй холбоотой. 5-6 дугаар баг бол судалгааны ёс зүй. За үлдсэн одоо 3 баг маань тийм ээ. Багшлахын одоо сурлагын үйл ажиллагаатай холбоотой энэ юм ёс зүйн зохицуулалтууд танаа одоо сургууль энэ дээр чинь хэр байна вэ гэдэг дээр орондоо ярилцаж хилцүүлэг өргнүүлнэ үү гэсэн ийм даалгаврыг өгч байгаа юм байна. За энэ ойлгомжтой байх. За би энэний зургийг аваад та бүхэн яг одоо хайжуулгын чатн дээр а цэрэн чимд өгшөө энэ дээр нэг солихгүй болвол цахим гэд тэр 3 дээр судалгааны гэдэг цахим гэдгийг солихгүй болвол цахимаар явчих шүү.
За ойлголоо. За тийм тэрийг засах. Энд ярьж байна. Энд ярьж байна тий. Тий. За энэ дээр судалгааны юм тий. Тий. Тэр дараагийнх дээр нь багшийн гэдгийг багшлахуу үйл ажиллагааны гэдэг дээр. Аа энэ нөгөө багш юм байна. За тийм тийг явуучин тий. За. А би ингээд юу аваад явуулчих яа. За дахин дуудах юм уу? Урдгор багийнхан байна уу? Урдгор багийнхан. Баг баг тустай хийж хийгээд явуучин. А баг нийлхээр жоохон юу олон тох бах. Энэ юун дээр тустай хийх зүгээр баг хамт байж тээ тий. Тэгтээ тус тустай хийш нэг сэдв дээр ажиллаж байгаа мөртлөө өөр өөр их тустай гэсэн үг тий. За. За тэгээ магадгүй маргаашийн одоо сургалт эхлэхээс өмнө үндсэн дөрвөн одоо нөгөө асуудал холбоотой бүлгээс нэг нэг одоо шилдэг ажлуудыг магадгүй шалгаж шалгаруулаад тустай нь бас хуваалцуулъя гэж хүсэж байна. А энэ хилцүүлэг хийхэд зарим багш нарын нэр нь ингээд ороагүй байсан. Баг тувайлагдаагүй. Тэгээ тэрийг одоо яах хэрэгтэй юм бэ? За, тийм асуудал гарч байгаа бол энэ ганд долгор гээд манай энэ талыг хариуцсан мэрэгчлэгтэн байгаа. Ганд долгор уцаа юугаа үлдээгээрээ та тэр үнээс лавлаад нэр бүртгэлээ оруулаад багийн хуваалт орно. Ганд долгорын уцыг одоо энэ бичих байхаа хажуудлын чат. За бүр өөр энэ сургалтанд ер нь бүртгүүлээгүй байна тийм ээ гэсэн асуудал байх юм бол багшийн мэрэгжил дэвшүүлэх институтын одоо хамт олонтой холбогдох хэрэгтэй юм шиг тийм ээ. За дөрөвдөр багийнхан хичээл дуусаад группта орчих уу? Дөрөнгө. Сүмсэн багш аа тэр нэг асуулын линк ирээд тэгээ тэр багш нар маань бүгсэн гинлээ тэгсэн бүртгэдэггүй байна гэж. За тэгвэл энэ дээр лавг баярлал захирлаа та юу хийж өгөх вэ? Бүртгэлтэй холбоотой асуултгатай холбоотой асуудал байна. За бүртгэлтэй холбоотой та бүхэн маргааш өдөөс өмнө хэрэг болохгүй бол 7014-52 гэх утас байгаа. Тийшээ лавлаад тэгээд заавар зөвлөгөө аваад нэвтрээ орчороо суралтанда. Мэйлэр та бүхэнд мэдээлэл илгээсэн байгаа. Тэн дээр яг бүртгэж нэвтэрч бүртгүүлэх тэр заавар маавар бүх зүйлүүд нь байгаа. Тэрнтэй танилцаа. За бүр болохгүй бол утсаар лавлаад асууж болно. За баярлалаа. Тэгвэл өнөөдрийн сургалтаа ингээд өндөрлөе. За маргааш бид бүхэн бол мөн 14 цагаас тийм ээ 2 цагаасаа эцсийн одоо сүүлийн өдрийн сургалтыг явуулах болно. За маргаашийн шидэв бол багшийн хөгжилтэй холбоотой шидэв байгаа тийм ээ. Багш үнийн хөгжил, багш үнийн одоо хөгжлийн загвар, марс загвар, за мөн одоо холбогдох шидүүдийг бид бүхэн бол хөндөж ярилцсан байгаа. За ингээд өнөөдрийн сургалт хэлцүүлэхдээ амжилттай оролцсон та бүхэнд баярлалаа. За би одоо аль биесээр энийг хаагаад рекорд бол хадгалагдаад үлдэн. За тэгэхээр өмнөх сургалтны өдрүүдийн сургалтанд суугаагүй багш нар бас ганц нэг байна гэж би хараад байгаа. Тэгэхээр та бүхэн би дэлгэцэн шеэрлээд харуулъя. Хэрвээ та бүхэн өөрийнхөө Teams рүүгээ орох юм бол одоо энд жишээ нь S1 гэдэг ийм групп дотор бид нар орсон байгаа. За энэ групп дотор энэ General гэдэг дотор орох юм бол бид бүхний сургалт бол одоо энд явагдаж байна. Тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн удаагийн сургалтын мэдээлэл энд хадгалагдаад үлддэг байна. Ороод харах юм бол дотор нь видео лекц хичээлүүд нь байж байгаа. Тэгэхээр та бүхэн эмрүү бас хандаад үзэх боломж, нөхөд үзэх бас боломж байгаа шүү гэдэг хэлье. За ингээд би Professor Teams дээр ангийг хаалаа. Баярлалаа баяр та. Баярлалаа. За баярлалаа.